Сайн бацхан үзэгчтэй. Энтэд лист хамт удаа баярлаа. Улаан бол ярилцлагын нэвтрүүлгийн маань энэ удаагийн ээлж дугаар хэлэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр манай өрөөнд хөөлцөн сайд алсан Шигдэнбэрлийн Тэмүүжин ирсэн байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Шинэ оны мэнд төргий. Шинэ оны мэнд. Сайхан үйлчж байна уу? Сайхан үйлчж байна уу? Зарим хүн ингэдэг нэг урт мэдлэхээр айгүй төвөгшээд гэж тээ. Та бол зүгээр үсттэй. Мэнд мэдэх гэдэг чи одоо бас нэг Монгол нэг Монгол соёл юм уу? Соёл байл тий. За, сонгуульд өгцөн. Юу хийж байна? Тэний одоо юу хийж байгаа ажлаас чи айлгаа яриа эхлэ. Ер нь өмнө үндсэн хуулийг судалдаг тогтолцоог жоохон харах гэж оролддог хөлчтэй үед яг устөрчтэй адилхан тий. Тэр нь сонгуулийн завсар байна уу, зай байна уу, сонгуульд өгсөн байна уу гэсэн үг шалтгаалаад өдөр тутмын хийж идэг ажил нь штэ. Ерөөсө нийгмийн тогтолцоог анзаараад юу нь болж болохгүй байх гэдгийг нь хараад зарим үедээ нэг болохгүй байгаа зүйлээ шүмжлээл болж байгаа зүйлээ дэмжил өөрчлөх хэрэгтэй бол ингэж өөрчлөх хэрэгтэй байна гэж санаа оноо уяал сууж идэв. Тийм л ажил ажиллаж байна. Гэтэ одоо сонгуулийнхын жил гарцсан, он гарцсан. Одоо нэг нэр дэвшин газар байдлаа тойргоо сонгоод ажиллаа ер нь хэлж байгаа бох та тий. Уу улс төр рүү нэгэнт орцсон. Улс төр рүү зөвхөн санал суул гэж харах гэж орхосоо илүүтэйгээр Ядаж нэг үр хөвгтөө нэг гайгүй шиг цаг үе ихлүүлчих юмсан тий. Уу яд ихлүүлж чаддгүй юм хэрэгтэй юм байд юм байлээ шүү гэдэг нь хэлчихсэн гэж бодож байгаа хүнд сонгуул гэдэг чинь бодлогот нөлөөлөх, бодлогыг өөрчлөх нэг боломж шүү дээ. Аа үндсэн хуулийн өдрүүд энэ өдрөд төхөж байгаа. Тэгэд энэтэй холбоотой таны мэдрэлтэй урьсан тэгэд урилгыг хүлээн авсан баярлалаа. Тэгэд энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт энэ жил хийсэн бас их түүхэн он жилүүд боллоо. Урагшаа гарсан акцууд зөндөө бий боллоо. Үндсэн хуульдаа бас төгөлтржүүлсэн юм алхмууд олныг хийлээ. Тэгэд энэ 19 оныг бол ер нь үндсэн хуулийн өөрчлөлт бол энэ 19 оны үйл явдлуудыг төвчлсэн юм зүйл байсан л та. Тэгэхээр үндсэн хуулийн өөрчлөлтийн талаар та бол байр суурь хангалттай хэл мэдээллийн байгууллагуудаар бол хэрэгслүүдээр илэрхийлсэн. Өнөөдрийн энэ арчлын гажууцсан гэж хэлэгдэж байгаа энэ арчлын одоо буруутныг үндсэн хууль руугаа жигдэг маш олон хүмүүс бүлэглэгдэхэд би. Яг одоо энэ арчлын дайсны нь яг юу юм? Үндсэн хууль юм уу? Үндсэн хуульд байгаа бол хаана вэ? Эндээс хэлээ. Яг уу үндсэн хуулиас болж байгаа ч юм байсан бах, болоогүй ч юм байсан бах. Гэхдээ хууль ёсны энэ албан ёсны нэг юм тогтолцоо хүн эрхийг хамгаалдаг, арчлыг бэхжүүлдэг тий. Энэ нэг системийн чинь гол дайс хоёр хүн байгаа шүү дээ. Нэг нь авилга, нэг нь популизм. Энэ хоёр л гол дайс нь. Тэгээ авилга популизм гэдэг хоёр хөтөлбөр мөртөө нөхөрл дураараа тонгочод л улс төрхийг савлуулаад эдийн засгийг хорлоод хууль ёсыг үгүй хийгээл яваад ахаар үндсэн хуулийнхын систем өөрөө ер нь бодоор оршиж байгаа юм уу юм уу гэдэг эргэлзээ олон нийт төрхийг үүсгэхгүй. Тэгээ энэ авилга популизм хоёр хамгийн урхагтай нь үндсэн хуулийн цэц хүртэл одоо түүнийг эсвэл яг сайхан бас арын болд гэдэг нөхөлч хэлцүү өгөөлээ те. Монголын үндсэн хуулийн цэц чинь нохоо ихтэй боссоо гэдэгт нь босоод суугт нь суугаад явж байгаа тийм л хүч болсон шүү дээ гэж. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг оруулахад одоо муу талаас нь хувь нэмэр оруулсан хамгийн том байгуулга нь үндсэн хуулийн цэц байхгүй. Үндсэн хуулийн манаач байж чадаагүй. Үндсэн хууль 92 онд баталж ирсэн 92 онд энэ үндсэн хуулийг бичижсэн хүмүүс 30 жилийн дараах үр дагавар бүгдээрээ таамаглаж харж чадахгүй шүү дээ. Угсаа. Тэдний хинэнч энэ арчлсан энэ нийгэмд амьдэрчсэн туршлага байхгүй юм чи. Бусдын ярьснаар л төсөөлж хийж байгаа шүү дээ. Тэгэд одоо Америкийн үнцүүлч ялгаагүй, Германы үнцүүлч ялгаагүй. Бүгдийн шинэ байсан. Бүгд шинэ. А гэхдээ тэр шинэ хуулийг амьдралд нь цаг үед нь тааруулж одоо хүний эрхийн байдлаар, эрх мэдлийн хуваарлахын байдлаар үзэл санааг нь дээшлүүлж яадаг ганц засвар механизм байдаг. Тэр нь үндсэн хуулийн шүүх байхгүй. Гэтэл харамсалтай нь тэр үндсэн хуулийн шүүх буюу засвар хэрэгтэй институц нь зүгээр л модон үг үсгийг хөөцөлдөөл дэвшилттэй үзэл санааг нувчин дараал өөрөө өөрсдийнхөө хувийн ашиг сонирхлыг улс төрийн захиалгыг тэ тэрүүгээр гүйцэлдүүлээд эсвэл учраас сүулдэ үндсэн хуульд за өөрчлөлт хийхээс өөр аргагүй нэ гэдэг байдлаар оцсон шүү дээ. Яг энэ 19 онд үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтийг сүулийн 30 жилийн одоо том бас хөлөн гэж хэлж болно болно. Дэвшилттэй зүйл байгаа үүс. Одоо ойлгоо шингэлээд ирээ. Энэ өөрчлөлтүүдэд сая нэмэлт өөрчлөлт орсон тэр нэг өөрчлөлтүүдээс таны бодлоор яг
учир дутагдaltaа нь энэ байлаа. Яг хүсчээсэн өөрчлөлтүүд нь байсан уу гэж. Хуулийн сайд байсан юм. Мэдээж урагш алхсан нь юу байв? Хүсчээсэн өөрчлөлтүүдээс бол 5-6 зүйл хүлээлт бол том хүлээлт бол байсан. Тэр дотроос нэг зүйл дээр л үнэхээр одоо хангалттай сайн одоо магтаа далд ташуулттай өөрчлөлт орсон. Тэр бол үүсэхгүй. Тэр бол засаглалын буюу Монгол улсад гүйцэтгэх мэдлэл тэнд байгаа юм. Ерөнхий сайд гэж хийн. Үнэхээр засгийн газар гүйцэтгэх мэдлийг өдөр тутамдаа хэрэгжүүлэх зорилготой юм бол энийг нэг цонхоор хариуцлагатайгаар эцсэнтэйгэр хэрэгжүүлж чадах уу гэдэгт хариу өгөх хэмжээний өөрчлөлт орсон. А гүйцэтгэх мэдлийг булаацалдаадсан парламент болон ерөнхийлөгчийн институтын тодорхой эрх мэдлүүдийг хязгаарлсан. Үндсэн хуулиар олгодоогүй боловч бусад хуулиар ингээд тархаад тэлээд исэн тэр эрх мэдлэлт нь бол цогцолт өгч чадсан уу гэж чадсан. А гэхдээ зарим зүйл дээр бол ухралт хийчихлээ шүү дээ. Тэрийг бол бас хэлэх хэрэгтэй. За. Жишээ нь 1992 оны үндсэн хуулийн хамгийн дэвшилтэй хэсэг бол манай хүний эрхийн чагсалт байхгүй юу? Иргэдтэй олгосон эрхчлөөний тэр хэсэг бол үнэхээр сайн бичигдсэн. А тэрийг хэрэгжүүлэхдээ бол бодо төрийн зохион байгуулалтаа эрх мэдлийн байдлаа 10 хэсэг жоохон бүдэг бадаг болох бичигдсэнээс болоод манай дандаа улс төрийн хэрүүл эрх мэдлийн булаацалтаа энэ 20 жил 28 жил үргэлжиллээ шүү дээ. Тэгээ энийг засгаж оролдох явцдаа иргэний үндсэн эрхээс хулгайлчлаа л да. Өөрөөр хэлбэл 2000 оны дотуулсан 7 өөрчлөлт гэж нэрлээд байгаа тэр өөрчлөлт ч ийм хулгай хийгээгүй байсан. Тэрний үүсэн гэхэлэр иргэд эвлэн нэгт хэрэгтэй. Гэхдээ та бүхэн одоо нийт сонгогч сонгуулийн тий эрх бүхий иргэд нэг хөв буюу 21-с 30 мянга байжээч энэ эрхээ эдлэн шүү гэдэг чинь зүгээр л хүний эрхийн нөхцөлөлд доош нь татчихж байгаа байхгүй. Тэгээ мэдээж хэрэг ийм өөрчлөлт орох гэж байгаа гэдэг мэдчихсэн учраас Европ байгууллагууд болон гадны мэрэгчлэтнүүд олон улсын байгууллаас та нар хүний эрхийн нөхцөлөлд дордуулдаг гэнгүүт одоо ицсэн хүн гэдэг ч одоо нэгд алгадарч байгаа баталсан юм шиг яг 28 оноос энийг үйлчлүүлээ гэж хойш нь шийдэж штэ. За иймэрхүү нэг алдаа бол байна. А хоёрдугт нь бол яхааргүй одоо сүүлийн нэг баг хэдэн жил ярив ба тий. Баг 10 жил ярьлаа штэ. Монгол улс дахь шудраг саан байна. А шудраг байцгаа яг аль нэг хөрөнг марчаал 8 жил явлаа штэ. А дараа нь гоё энэ чинь шудраг байж чадаагүй энэ чинь шудрагсаа хонгил үлдвэлсэн штэ гэл дараагийн хэсэг гараад ирлээ. Үнэхээр шүүх хараад ус бий даасан гэхдээ хариуцлагатай шудраг олон нийт итгэл авч чадхгүй залж чадж яах нүгүү гэдэг дээр хувь шүүхэн байгууллагад олон нийт эргэлзээ үнэхээр байна. Тэгээ энэ эргэлзээг шийдэхин тулд энэ үнцүүлийн нэмэлт өөрчлөлтийн хамгийн гол одоо өөрчлөлт явна гэдэг тийм итгэл найдвар байсан. Гэтэ харамсалтай тийшээ яваагүй. Одоо жишээ нь түр хэллээ. Нөгөө одоо бууны нохоо гэдэг шиг суу бос гэхэд нь хин нэгний төхөөрөөр бос суугаад байгаа үнцүүлийн шүүхийг өөрчлөе гэдэг санаас хамгийн түрүүнд гарсан байсан. Гэтэл хамгийн түрүүнд улс төрийн зөвшөлдсөл гэдэг нэрийн дор үнцүүлийн цэцтэй холбоотой хэсэг шууд хаваачиж байгаа. А шүүхийн хэсэг рүү очисон. Шүүхийн хэсэг дотор үнэхээр энэ процессын шударгасыг хангам хин нэгний улс төрийн захаа даалгавраар одоо хүний эрхийн манаач хуулийнхаа захаа хамгаалагчд байхын тулд шүүхийн яаж ажилладаг байх вэ гэдэг талаар тодорхой саналуд байсан. Гэтэл тэр саналуудыг зүгээр л ивдэж байгаа байхгүй. Тэгээд би зүгээр энгийн жишээ. Монгол улсад хууль шүүхийн байгууллага нөгөө хонглож антом гэж тий өвчнө чи их үүсвэр чи яг юу юм бэ гэж харах юм бол Монгол улсын дээд шүүх өөрөө ямар ч хил хязгаар болцсон. Монголд байгаа бүх маргаан бүх асуудлыг дээд шүүх одоо дураараа шийдэх боломжтой. Өөрөөр хэл анхны шатны шүүх, давзаалтах шатны шүүх гэхмэтлэн энэ байгууллагын эрх мэдлийг зүгээр булааж авч яддаг. Дээр нь шүүн тасалгын үйл ажиллагаасаа гадуур шүүх чинь байхыг, яаж ажиллахыг, хаан томилогдохыг, албан тушаалаа яаж тий ахихыг, сүлдө бүр хинэн аль банкнаас ямар хэмжээний зээлтэй байхыг хүртэл шийдэх болоо орцсон. Энэ чинь нөгөө хонглож хамгийн гол бүтцэн багхгүй юу? Уул нь бол шүүх бол хууль номооро яаж ажиллах ёстой вэ гэдгийг биднес одоо ер нь бол маш олон хууль тогтоомж болон энэ хуульчдыг бэлтгэж байгаа сургалттай ангиндэр хэлэхэд ер нь анхан шатны шүүх, дунд шатны шүүх гэдээ ингээд явж байгаа дээд шүүхэнд ер нь чинь баг хамгийн сүүлийн бүр энийг нөгөө хоёроо баг нотлох шахуул үйл ажиллагаа явдаг шатны үсттэй тийм гэтэл нөгөө хоёроо одоо нэг ийм байдлаар хэлэх хэрэгтэй юм.
Монголын үндсэн хуулийн дээр шүүхэн үндсэн тогтолцоо гэдэг нэг зүйл байгаа юм. А тэр зүйл дотор яг юу бичсэн гэхээр Монгол улсын шүүхэн үндсэн тогтолцоо бол аймаг нийслэл дүүрэг сум сум дундын шүүхээс бүрднийг авчидсан. Өөрөөр хэлбэл нэг тийм газар нутгийн зохион байгуулалтын шүүхийг бичсэн байгааз. А бусад улс орнуудын үндсэн хуулийн дотор шүүхийн үндсэн тогтолцоо гэдэг юу багддаг вэ гэхээр анхан шатны шүүх, дав залдах шатны шүүх, хяналтын шатны шүүх гэж ийм гурван шатны шүүхийг бичдэг. А тэгэд ингэж үндсэн хуулиндээ бичдэг гол зарчмын үг гэхээр дээд шүүх анхан шатны шүүхийн эрх мэдлийг булаач хэрэгжүүлж болохгүй шүү. Дав залдах шатны шүүхийн эрх мэдлийг булаач хэрэгжүүлж болохгүй шүү. Дээд шүүх хэрэг маргааны ихтсэн шийдвэрлэдэг шүүх мөн боловч та нар хувьцсан маргааныг шийднэ шүү. Тэгснээс биш нотлогромтыг, үйл өрмтгийг үнлээ сууж яддаг анхан шат дав залт шат хоёрын эрх мэдлийг булааж хэрэгжүүлэх юм бол наш шүүхчин бодит утгаараа ийм гурван шатны шүүх биш зүгээр л нэг шүүх. Нэг хүний гарт байгаа бүх эрх мэдэл болоо хувирчна. Шүүх эрх мэдэл гэдэг чинь хин нэгний шүүхч эрх мэдлийн тухай яриа биш ээ. Энэ бол процесс эрхээ хамгаалж оролцож байгаа хүний шударга асуулаа шийдвэрлэх эрхийн тухай яриа. Уул нь ийм л зарчим байхгүй. Гэтэл Монгол улсын үндсэн хуульд энэ байхгүй. Шүүхийн шинтгэл хийгээд хууль тогтоомжийг сайжруулах энэ зарчмыг оруулах гэхэнгүүт үндсэн хуулийн зэцдээр дээд шүүхэн захиалга өгөөл зүгээр л унаж идэг болоо гэрчсэн. Тэгэхээр яагаад энэ аюултай гэж үзэж байгаа юм бэ? Яагаад энэ аюултай гэж үзэж байгаа юм бэ гэхээр одоо чимэд өгш амь дахудаа хэлж ирсэн юм. Үндсэн хуулийг манай хүмүүс хулаар хамгаалж байлаа шүү дээ. Энэ өнөөдөр болж байгаа үндсэн хуулийн одоо 92-р үндсэл батлсан өдөр ч гэсэн чимэд өгшийн бүтээсэн хөшөөнд нь бас талхад нэтерхийлж байгаа шүү дээ. Гэхдээ чимэд өгш өөрөө юу гэж хэлж ирсэн бэ гэхээр энэ 92-р оны үндсэн хууль дотор амьдж болохгүй аюултай 1-2 устдаалт байгаа. Яг л бид бүгдийг бүрэн мэддэггүй байсан учраас социализмаас угшилттай хуульцсан бас боловсралтай байсан учраас ийм байх бах гэж бодоо бичсэн чинь тэр нь дэлхийгээс зөрөөд явсан тохиолдлууд байгаамаа. Тэр нь юу вэ гэхээр яг Монголын үндсэн хуулийн дээр байж байгаа дээд шүүхийн эрх мэдлийг илэрхийлсэн нэг заалт байгаа юм. Тэн дээр Монгол улсын дээд шүүх бол шүүхийн дээд байгууллага гэдэг үг бичсэн. Социализмын үед магадгүй тийм байсан байж болох юм. Гэтэл шүүхэд дээд байгууллага гэдэг ойлголт байх ёсгүй. Маргааны эцэн шийдвэрлэдэг байгууллага бол байж болно. А бүх шүүгчдрийг мэддэг. Яаж ажиллах нь хяндаг шүүхийн байгууллагыг дээрэс нь зааварчил чиглүүлж идэг дээд байгууллага гэж ойлголт байж болохгүй. Энэ бол хаана байдгүй гэхээр энэ бол захиргааны байгууллага дотор байдаг болохоос биш. Яах гэж эрх мэдлийг гүйцэтгэх шүүх парламент гэж хувааж байгаа тийм. Энэ чинь зохион байгуулалт чиг бүргээс өөр байхгүй. А гэтэл тэн дээр ямар алдаа гарсан гэхээр шүүхийн дээд байгууллага бол дээд шүүх гэж бичсэн. За энэ бол бид нар шүүхийг захиргааны байгууллагатай яг адил ойлгож байсан алдаатай. Яг гэвэл социализм үед захиргааны аргаар бүх юм өдөрддөг байсан байхгүй юу? Захиргааны тушаахаар. Хуулиар биш. Хоёрт нь бүр яг тэр заалтан дотроо дахиад хамгийн аимшигтай дэлхийд хизээч зөвшөөрч болохгүй rule of law буюу хуулийн засаглалын зарчмыг үгүйсгээд бичсэн. Өөрөөр хэлбэл тэр зарчимд хамгийн аюултай зарчим тань бичсэн. Тэрний үг гэхээр дээд шүүх хуулиар харьяйлуулсан эрүүгийн хэрэг болон эрх зүйн маргааныг анхан шатны журмаар шийдэж болно гэх юм хэлэгдсэн. Гэтэл нөгөө анхан шат дав залдах дээд шүүх хяналтын шат гэдэг энэ гурав хизээч холдож болохгүй гэж яах чинь үндсэн хуулиар авчиад дээд шүүх анхан шатны журмаар хэрэг маргаан шийдэж болно гэж хэлсэн. Тэгээ хоёр дахь зүйлэр бүр дээд шүүх хяналтын одоо дав залдах болон хяналтын одоо журмаар асуудыг шийдвэрлэж болно гэж бас дахиад бичсэн. Тэр нөгөө хизээч хоорондоо ойлдож болохгүй шүүхийн дотоод эрх мэдлийн хуваарлтыг аваачаад бамтан шиг цуг бичсэн. Тэр зүйл залт амилуул Монгол улсад шүүх байхгүй болно. Манай үнэ өөрх намнаас гарсан үг. Амилж болохгүй. А гэтэл сая тий. Гэтэл саяны 19-ны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх явцдаа энэ хандлагыг хүлэн зөвшөөрөөд баттгсан утгатай зүйл залт орсон. Өөрөөр хэлбэл энэ хандлагыг бид нас алдаа гэж засах ёстой байтал энийг баталсан. Яг бол 1992-ны үндсэн хуулиар олгогдоогүй эрх мэдлийг дээд шүүхэд бид нас дахиад өгсөн. Шүүхийн ерөнхий зөвлөлийн үйл ажиллагааны тайлантай танилцсан аа.
12-р үндсүүлэнд шүүхийн ерхий зөвлөлтөд дэжчих ямар нэгэн байдлаар холбогдохгүй. Ажил үүргээхийн хувьд тэрнийх нь тайлнг нь хаваад хянаад сонсоод суудаг байгууллага гэж ерөөсө бичиг бохгүй. Энэ өгөөгүй ирэх мэдлэг авчиад өгцөн. Одоо дэжчих юу? Бид шүүхийн дээд байгууллага гэдгийг хүлэн зөвшөөрцөн. 12-р үндсүүлэлээр бидэнд ийм одоо чиг үүрэг бол ирэх мэдлэг өгсөн. Сая 19 оны үндсүүлийн нэмэлт өөрчлөлтөөр хууль тогтоогчдод энийг баталгааж болсон. Та тэгвэл ингэж байгаа юм байна. Одоо тэр зарим хуульчд бол саний үндсүүлийн өөрчлөлт орсон. Шүүхийн хараатус байдал дээр давуу бас ахиц гарсан. Ягаад тэгэхээр тэр нэг шүүхчийн хараатус байдлыг шүүхчийн бидаасаа хараатус хараат байдлыг хараат бус байдлыг илүү одоо шүүх хэрэг зөвлөлийн бүрэлдэхүүн гэх мэтчлэн зохион байгуулалтуудыг хийсэн гэж байгаа. Энэ бол шүүхийн ажил, шүүхчийн ажил тийм. Таны хэлж байгаа бол энэ шүүх процессын зохион байгуулалтын ажиллаараа бол зохион байгуулалтын тэр шүүх гэдэг энэ нэг ерөнхий утгаараа бол ямар ч ахиц гараагүй бүр хэвчлэн яг нь шүүх хараат бус байдал дээр бол давуу гарсан. Ийм юм болсон. Хоёр өөр юм яриад байгаа юм байна л да. Шүүхийн эрх зөвлөлийн бүтц зохион байгуулалтыг тийм ерөнхийлөгчөөс гадна байлгах. Хин нэг улс төрчдөөс ангид байлгах. За шүүхийн хариуцлагын хорог бас хин нэг улс төрч хин нэг институцээс бас ангид байлгахыг бол үндсэн үйл бичээгүй ч гэсэн эрдэнэ үйлэр хийх гэж оролдож болж исэн байхгүй юу? Тухайлбал анх шүүхийн ерх зөвлөлийг одоо шүүхийн цагаараа мэрэгсэн байдлаар байгуулах зорилготойгоор 2012 онд хийхдээ хин нэгнээс томилогддог биш шүүгчдэн өөрсдөрөөс дотроосоо болон өөр бусад газараас томилогддог байдлаар гаргаж тавьж исэн. Хуульчдын холбоо байгуулад хуульчдын холбоо дотор хөндлөнгийн аль нэг шүүхэд үл хамаарахаар шүүгчийн ёс зүйн асуудал буюу хариуцлагын асуудлыг шийддэг хорог байгуулсан багхгүй. Энэ хоёрыг байгуулад ажиллагаанд орох гэд дөнгөж эхэлтэл хамгийн түрүүнд ийм хоёр байгууллага тусдаа байгуулагдсан ямаа аюултай вэ гэдгийг мэдэрсэн хүмүүс нь дээч шүү. Дээч шүүгийн шүүгч нар лоббидод үндсэн хуулийн цэцэд болон ерөнхийлөгчд хандах байдлаар асуудал тавиад шүүхийн ерхий зөвлөлийн бүх гишүүдийг ерөнхийлөгч томилдог болгож харуулсан байхгүй. Эхний хоёрт нь нөгөө хуульчдын холбоонд бидаасан байдлаар шүүгчдийн хариуцлагын хороо ажиллах гэж хахад тэрийг нь ерөнхийлөгчийн томилдог шүүхийн ерхий зөвлөлийн дараа гэж байгуулсан байхгүй. А яагаад ерөнхийлөгчтэй дээж өх юм ходи буюу юм нэгт хамтарсан үйл ажиллагаатай байна гэхээр ерөнхийлөгч нар ерөнхийлөгч дээд шүүхийн шүүгчийг томилдог учраас бидэнд нэг л эзэн байвал танд л үйлчилжээ. А бусдаас нь биднүсийг салгаад өгөөчээ. Тэгэхгүй бол таны үүр даалгавар гүйцэтгэх төвөгтэй болох нэ. Тэнт огт танаас өгт огт хамааралгүй шүүхийн сахилгын ороо ажиллах гэж байна. А тантай огт хамааралгүй хүмүүс шүүгч юм байхыг тэнд сонгон шалгуур шийдэх гэж байна. А дээд шүүхээс энэ хоёр ирэх мэдл алга болчих юм бол дээд шүүх доор байгаа анхны шат болон дав заалтах шатны шүүгчний шүүгчнэрт чи ингэж ажилладаг чиглэл өгч чадхаа байж штэ. Тэгэд чиглэл өгч чадхаа байчих юм бол та шүүхийг өөрийнх нь зэсэг адил ашиглах боломжгүй болно штэ гэдэг иймэрхүү утгатай юмнуудыг ярьж байгаад бүх юм самарж байгаа байхгүй. Тэгээд тэр самарлтын үр дүнд юу үсэн? Хонгил. Хонгилын гол автор анатомын эзэн хэн бэ нү? Дээд шүүх хон. А гэтэл сая үндсүүлийн нэмэлт өөрчлөлтөөр дээд шүүхийн заавал яагаад шүүхийн ерхий зөвлөлийн тайлбар сонсох гээд байгаа юм? Юунд нөлөө үзүүлэх гээд байна? Юунд нөлөө үзүүлэх гээд байна? Ягаад гэвэл өнгөрсөн ингээ 20 жилийн түүхийг аваад үзэхэд дээд шүүх бүх шүүхчийн бүр хувийн амьдралтай холбоотой асуудлыг хүртэл шийдэх хэмжээнд ирэх мэт л авах гэж зодолдсон 20 жил байгаа юм. Тэр зодооны одоо хамгийн анхны одоо маш хурц илэрсэн хэлбэр нь 2002 онд бар 2000-аас 2004 оны парламентын өвд явсан одоо нэмдэрж дээд шүүхийнхний хооронд зодон байхгүй. Тэгээс сүүлдээ нэмдэрж гэдэг хүн яасан гэхээр одоо бодит байдлаар ялагдсан. Ягд ялагдсан гэхээр дээд шүүх ерөнхийлөгч хоёрын түншлэлийг бол үнэхээр дийлч чадаагүй. Аа нэмдэрж шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга байсан. Тэрийг нь болиулаад дээд шүүхийн ерөнхий шүүгчийг шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга болгож хоригсан. Аа тэгээд шүүхийн ерхий зөвлөлд бол бодит байдал дээр бол тэр хууль зүйн яамнаас огт хамаарлаа тусдаа байгууллага байдлаар болонгууд нэмдэрж ялагдлахын өвшиг яаж авч ясан бэ гэхээр дээд шүүхийн шүүгчдийн тоог хуулиар цөөлж одоо хариугаа авч ясан төвхтэй шүү дээ. Тэгэхээр энэ өөрөө бол сунжирсан бүтэн 20 жилийн зодон байгаа байхгүй. Аа тэгэхээр биднес энэ бол улс төрчдийн хин нэрх мэдэлтэй байх тухай зодон ерөөсөө бишээ. Энэ бол Монгол Улсын үндсэн хууль дээр байгаа шудраг шүүхээр шүүлэх эрх гэж тийм тэр ирэхээр хангагдана гэж хэлдэг жаа 3 сая 200 үний асуудал байхгүй. Тийм учраас шудраг шүүх гэж юу хэлэх вэ гэхээр
нэг шүүх бүх шүүхчтэй хаан томилхыг мэддэг, ямар хэргийг яаж шийдэхийг мэддэг, зөвлөнд тулцж яах гэдэг нэрийн доор хэргийг ингэж шийдэхгүй чи байхгүй шүү гэж занал хийдэг. А тэгээд тэр шүүхэн хараа тус байдал талдаад байгаа юм шүү гэж ярингууд уучлаарай томилдог хүмүүстэй би илүү хамтарч ажилладаг юмаа гэдэг байдлаар одоо түнш улс төрийн төлөл үүсгэдэг энэ системийг биднес задлахгүйгээр энэ шудрагсан хангал ерөөсөө ажиллахгүй. Одоо нэг зүгээр бизнес эрхлэгч шүүх гэжтэй тий санаж байгаа бол Монгол улсын шүүх гэж юу юм? Дээд шүүх нэг 15 шүүх л байгаа шүүх жоох өстэй. Тэр анхны шатны шүүх нь нулим, дав заалтхын нулим хэрэггүй шүү дээ. Дээд шүүх дөр очисон бол мөнгөө өрөөгөө чирээд асуулаа шийдвэл. Гэж хэлчих шүү дээ. Зүгээр зарчмын тэгж ярьж байгаа. Тэнгүү одоо нэг юм гарч иж байгаа. Та үндсэн хуулийн өөрчлөлт дээр за үнэхээр тэр нэг хүчтэй ерөнхий сайд руу чиглэсэн өөрчлөлт бол алгадчихмаар. Тэр чинь өөрөөр хэлэх юм бол нэг парламент судалтай намууд дээр нь бүлэг фракцуудын хараанаас бүтэн гарч ийна гэж та үзэж байгаа. Тэндээс гарангуйтаа одоо дээд шүүхний юм байгаа юм бол хонгилны юм зузаан байгаа юм бол олон бүлэг фракцуудын гараас гараад тэр шүүхт нөлөөтэй том хүний нэг хүний гарт орж байгаа юм шиг ерөнхий сайд чинь танхимаа аваад тэр чигтээ. Тэр энэ чинь нэг алгадчихад байхаар зүйл мүүч юм биш ч. Яг хөө биднес зөвхөн нэг дэвшилтэй нэг дэвшилгүй зүйлээр зохиж унгаж болохгүй байх. Тэ. Ер нь зохилдохгүй юу? Одоо жишээд яг би бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ерөнхий сайд хэн байх вэ? Засгийн газар яаж ажиллах вэ? Парламент хэрхэн хяналттай зохистой тавих вэ? Парламент төсөв болон санхүүг рүү өсөрж орохгүйгээр эсвэл засгийн газрын дотоод томилгоор өсөрж орохгүйгээр яаж яг ард түмний төлөөлөл хууль тогтоочхон байр суурьд байх вэ гэдэг алхам бол зөв хийгдсэн. А гэхдээ үндсэн хуулийг ийм байх ёстой гэж итгэж байгаа, дэмжиж байгаа улс төрийн хүч нь өөрөө үндсэн хуулийг хийхдээ нэг өөр, а бодит байдал дээр төсөөр ажиллаж байгаа байхгүй юу? Яг төсөөр ажиллаж байгаа гэхэлэр засгийн газар ерөнхий сайдын чиг үүргийг ерөнхий сайд нь сайн дураараа үндсний хэлбэрийн зөвлөл гэдэг байгуултаар чи бэлгэлдсэн. Зөвхөн л тий? Засгийн газар кабинетээр ажиллаад гүйцэтгэх мэдлээ тэр кабинетийн төвшөнд өдөртөө чиглүүлэлт авааж явах ёстой байтал кабинетэд нөлөөлж тэр одоо нөгөө гудамж руу авч хийчээд өөрөө гүйч чинь 3-5 том дарга нэг нь учраас үндсний аюулгүй байдлын зүйл дээр бүх асуудлаа шийднэ гэж суц. Тэгэн гууд нөгөө гүйцэтгэх хэрэг мэдэл засгийн газрын ажилд дураар оролцож болохгүй ээ. Парламент бол ийм байх ёстой гэдэг одоо ном хаялцаад тэ сэнхэрлэл ард түмнийг одоо нөгөө юу ямар зөвлөлд гарчлаа гэдэг тэ нэрийнхэн доор тархины угааж явсан нөхөр би улсын хурлын дарга болсон учраас улсын хурл бол тэндээ байдаг юм байгаад шийдвэр яаж гарахыг би мэдэж яах гэж гүйчихэд дахиад үндэсний аюулгүй байдлын зөвлөлд дотор суунгуудаа бид ингэж шийдсэн учраас та нар ийм шийдвэр гаргах ёстой гэдэг тэ зөвхөн 76-гийн 1 Баян онгорын нэг жижигэн тойрог сонгогдсон нөхөр тэ нөгөө 74 нөхөр хүнээ та нар ийм шийдвэр гаргах ёстой шүү би өмнөөс чинь шийдвэр ингэ гаргах чад ирлээ тэгээ юу гэжгээд загнаж сууж байгаа байхгүй энэ бол нөгөө цаасан дээр үтсэн гой үнцэн үйл чинь амьдрал дээр бол харин бүр новшолж дуусах гэж шинж. Тийм учраас бид бас дахиад бодох ёстой болж байна. Заа гэж байгаа юм. Эхний хэлж би одоо жилийн өмнө шүү санаж байна. Зандар шатрын шатар сайд багт нь үндэсний телевизээр ороод яг үндсүүлийн нэмэлт өөрчлөлт холбоотой асуудлаар яг энэгээр ярилцчихсэн. За. Улсын хурл юу? Парламентаас гадна бүрэн эрх хилдэг спикер юу? Улсын хурлын дарга гэж байж болохгүй. Тэр мегон байна уу зандан шатар байна уу огт хамаагүй. Улсын хурал дээр олонхоор шийдвэр гаргах хэрэгтэй эрх мэдлийг тэнд очиод хэн нэгэн дарга суганд очиж байгаа би бас ингэж бодож байна гэдэг хувийн шийдвэр болгоо гаргацдаг. Улсын хурлын дарга байж болохгүй. Ер нь бол үндэсний аюулгүй байдлын зөвлөл дотор парламентийн спикерийн сугад сууж байгаа тийм ус орно гэж байхгүй. Хамгийн дөрөнд нэн даруй наад мегон би юм уу улсын хурлын дарга үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс гаргаа. Парламент бол засгийн хууль хэрэгжүүлж байгаа бүх байгууллаг хянах ёстой байгууллага. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл зөвлөмж нэрийн дор парламентыг ямар шийдвэр гаргах ёстой гэдгийг шийдэж огт болохгүй. Зарчим эрх мэдэл хуваарлах гэж үндсэн хууль гол зарчим чинь шүү дээ. Гэтэл үндсэн хууль дурдахцсан, нэр дурдахцсан нэг байгууллага үндсэн хуулийн гол институцүүдийн эрх мэдлийг булааж хүчирхийлж аваад одоо шүүгчдийг оцруулдаг. Монголын хамгийн том мөнгөн дүнтэй эдийн засгийн шийдвэрүүдийг гаргадаг. А зөрүүлээд ийшээгээ явах гэж байна уу? Тэ? Одоо бүр хууль тогтоох эрх мэдлийг булааж эхэлж байна шүү дээ. Харин тийм. Энэ чинь тэг шин юм уу? Энэ шин биш л дээ. Шин биш. Одоо тэр элбэг дорч ерөнхийлөгчийн үед
Одоо энэ хонгол гэж яригадаг байгаа. Хонгол гэж сүулт нэрлэдэг байгаа. Энэ хонгол гэдэг чинь зэрэгч нэрлсэн болохоос бас чим шинэ юм бас биш те. Тэр ажилтай тэмцэх газрын томилгоо, прокуратурын томилгоо, хууль хүчний байгууллагууд нөлөөлөлөө тогтоож исэн томилгоонууд чинь бас л үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн бүр эхтэд нэрлэгдэж байгаа хоёр гишүүний л хоорондын хөвөлдөөн ажил байсан байна гэдгийг нь одоо ингээд нийтээр бид нар хараа сууж байгаа шүү дээ. Энэ бол бас яг танаа намын удирдлагын үед танаа нам ялангуяа олоолаа байсан үеийн бас энэ ажлууд байж л байгаа шүү дээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд хоорондоо ярьжсэн. Эндэр яг ил ярьж байна л да. Энэ шин юм биш. Гэхдээ ийм төгс байгаагүй. Төгс юм уу? Ийм ил байгаагүй юм уу? Тий. А хоёрдугаарт бас өнөөдрийн байгаа шиг ийм их хил хязгаар өрх мэдлэлтэй байгаагүй. Би бол маш тодсон юм. Урдхыг нь бол мэдэхгүй. Би ягаад бол дотор нь биш гаднаас харж байгаа учраас. 2012 оны сонгуулийн дараа би ч одоо бас засгийн газар кабинетийн нэг гишүүн болсон хөлзөн сайд болсон байна шүү дээ. Дотроос нь бүх шийдвэр гарч байгаа процессыг харж ил. А тэгэхэд нэг сонирхолтой үр дагавар бүхий асуудал үүсчихсэн. Нэг сайд эсвэл нэг хоёр юм гурав нөхөр кабинетийн гишүүн шүү дээ. Засгийн газрын гишүүн сайдууд засгийн газраар асуудлаа оруулж шийдвэрлэхээс илүүтэйгээр зүгээр ерөнхийдөө засгийн газар хоёроо тойшгүй өнгөд үндэсний аюулгүй байдлын зөвлөл төр очоод гэхдээ тэр үед бол эдийн засгийн шийдвэрүүдийг Монгол Улсын одоо хамгийн том төсөл хөтөлбөр маш хэмжээний мөнгө эргэлдэж байгаа тэр шийдвэрүүдийг үндэсний аюулгүй байдлын зөвлөл төр шийдвэр гаргалчаад буцаж ирээд ерөнхийдөө засгийн газарт үндэсний аюулгүй байдлын зөвлөл төр шийдвэр гаргаж та нар ингэ шийдвэрийг заавал жагсаалт үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг бол юу вүлээ ямар асуудал шийдэх хэрэгтэй вүлээ шийдвэр нь ямар вүлээ энэ засгийн газрын кабинет байна оо тэр хамаагүй тэгж ярих юм бол тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөл дотор ч улсын хурлын дарга байдаг учраас энэ шийдвэрийг та нартай та наргүй би улсын хурл руу оруулаад тэндэн гаргуулна а харин бүр сүулдэ наад засгийн газар чинь байх хэсгийг бид шийднэ гэдэг болж хорч байгаа хөөхгүй яг энэ маргаандаас болж маш олон асуудал дээр кабинет дотор хэр маргаан гарахаас гадна ерөнхий сайдын сүлдө хэн болох юм бэ гэсэн. Ерөнхий сайдын сүлдө ингэж байгаа байхгүй. Би одоо уул би кабинет оролдуулаад засгийн газрын шийдвэр гаргах гэсэн чинь намайг тэнд туда 2 хүн загнаад. Тэгээ би сүлдө би юу болсон гэсэн чинь ер нь би ерөнхий сайд юм уу? Би засгийн газар юм уу? Хин бэ? Ойлгоо байчлаа. Тэгээ энийг хэлсэн чинь за ер нь огцрох юм байна. Оо яг ийм л бодит одоо үйл явдал болж гисэн байхгүй. Гэтэ тэр үед мөнгийг шийдэжсэн. Өөрөөр хэлбэл бодит байдал дээр тодорхой нэр бүхий олигархууд эдийн засгийн сонирхолтой шийдвэрүүдэд засгийн газрын дэмжлэггүй бол үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг нэрээр ашиглах замаар гаргаж ирсэн. А одоо сая бол юу болоо хэрсэн гэхээр эдийн засгийн шийдвэрүүдээс гадна гарч байгаа шийдвэрүүд чинь шүүх хуулийн байгууллагад орчоор унаад байна. Зарим талаараа. Яасан гэсэн чинь элбэг дөрж байна хэн байна нэг ерөнхийлөгч. Таны те 8 жилийн хугацаанд томилж чадж байгаа шүүгч чинь тоо нийт шүүгчдийн зүгээр л 4-1 5-1-ээс илүү гарахгүй байна. Цаа ч наа за өнөөдрийн ерөнхийлөгч таамун. Гэхдээ би бол их хоёрын томилгоотой те өөр хүний томилгоотой шүүгч шүү. Тийм учраас та ерөнхийлөгч байлаа байлаа гэхэд те шин шүүгчл томилж чадах байх. А намайг бол огцруулж чадахгүй. Тийм учраас тийм хугацаа болоогүй байгаа учраас би зарчмаа ярил зарчмаа ярин шүүгээ зөрүүдлээд суух хэмжээний шүүгч нар байна шүү дээ. А гэтэл сая бол юу болгож хувирсан гэхээр тэр хүмүүс чинь эдийн засгийн юм шийдвэр гаргахтаа бас ил зарладгүй байлаа, илчдэг байлаа тийм. Олон нийтэд мэдгэцэд бас асуудал үүсчүүл бас муугаа шүү гэдэг хурддаг байлаа. Хурддаг байлаа. А сая бол яасан гэхээр оо тийм байгаа бол наа шүүгч нар чинь огцруулдаг эрхийг авчил та хуулиар. Окей. Шийдвэр гарсан уу? Гарсан. За. Наа шийдвэр хууль тогтоогч таар очиж батлуул гэд нэг нөхрийг командал завьчаад тэгэд батлуулчих жоох байхгүй. Тэгээ яасан гэхээр одоо бол юу яасан гэхээр томилдог ерөнхийлөгч биш тий хэдэн жил байгаас үр шалтгаалаад 5-1 юм уу 4-1-ийг нь томилдог тухай биш Монгол улстайгаа бүх шүүгчдийг зайлуулж чадах хэмжээний их мэдлэлтэй хүн гараад ирж байгаа байхгүй тэгээд ирэхээр эдийн засгийн том шийдвэрүүд гарахаас гадна Монгол улсад байгаа хамгийн том маргаануудыг ч гэсэн би 100% шийдч чадна гэдэг их мэдлэл тэнд би болчлаа одоо нэг ийм байр суурь байна яг шүүх үндэсний аюулгүй байдлын зөвлөмж гэдэг чинь бол зөвлөмж энэ бол тодорхой хууль тогтоол шийдвэр биш те зөвлөмж за ингүүл зүгээр байна гэдэг зөвлөн гэсэн үг шүү дээ их хурлд их хурлд тэрийг авахгүй байх нь эрхэн нөө гэж тайлбарлаад байгаа ерөнхийлөгч намын газраас энэ зөвлөмжөөс юм даа яагаад байгаа юм бэ энэ шүүгчнэрийг солио гэдэг ил зөвлөн шүү дээ тэгэд авах эрх нь их хурлд байгаа гэж тэр хаа нэгэн тэр ирэх юм тийм эрх мэдэлтэй улсын хурл байж болно ямар чадвал гэж байна шүү дээ ямар тохиолдолд гэвэл улсын хурлын дийлийнх нь
жижиг дунд үйлдвэрлэлийн зээл гэх мэт нэрийн дор тий хулгай яагаад төмсгдүүлсэн. Шүүхэд асуудал нь очсон. Прокурор АТ-г дээр мөрдөгдөж байгаа. 60 тэрбум гээд эсвэл ямар нэгэн сантай холбоотой авилгатай холбоотой асуудлуудаар наану цаануугаа татагдчихсан барьцаанд байгаа улсын хурлтаа үйлдвэр ажиллахгүй. А барьцаанд байхгүй тий хин нэгний одоо шахал дарамтаас ангид уучлаарай наад чин зарчим зөрчөөд ээ гэж хэлж чадах олонхтой улсын хурлд бол үндэсний аюулгүй байдлын зөвлөмжөл зөвлөмж. А гэтэл энэ тохиолдолд үндэсний аюулгүй байдлын зөвлөмж юу гэхээр бүх шүүгчдийн мэдээлэлтэй хэрэг шүү. Тэ. Прокурорыг ч бас мэднэ. Сая АТ-г юу болголоо харсан уу? За та нар одоо юу вэ гэж хэлж чадах хэмжээний эрх мэдэлтэй. Тэгэхээр хоёр талд нэг талдаа эрх мэдэл бөөгнөрсөн байна. Нөгөө талд боо хулгаач нар оорсон байна. Эд энэ шин манангийн зорилгыг тайвж харсан. Одоо ингээд шин манан байна шүү дээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл нэр дотор орсон. Их хурлаа ингээд бүтнээр нь атгаад авцсан. Бүтнээр нь яах вэ? Олонгийн ингээд атгаад авцсан. Нөгөө нэг шүүхээр нь дарамтлуулаад, орооцолцсон байгаа хэрэгээр нь дарамтлуулаад, хууль хийж байгаа атгаад авцсан. Дураараа, одоо дураараа ажиллана үндэсний аюулгүй байдлын зөвлөл. Мөн үү? Хүснэгийг нь батлахгүй бол та нарын асуудал шийдэх. Асуудал байна. Би одоо шин бүр шантаасны хуулийг сүлд хийгээд авсан. Шин манан, хуучин манан гэж хэлж мэдэхгүй юм байна. Зүгээр. Зүгээр авилгатай нэг юм холбоотой нэг юм үг ширцсэн систем нүүрэн дээр байсан хідэн үүнүүдээ сольсон баг тий. Үүнүүдээ сольж байгаа. Тий, үүнүүдээ зүгээр л үүнүүдээ сольж байгаа тий. Нүүрэн дээр гарсан үүн хуучраа жоохон өмгөрсөн олон нийт тий. Арайх нь хавдрыг үүгээр нь дамжуулж харчих гээд байгаа учраас үүгээ авч хайсан л баг. А тэгснээс биш одоо эргэ хар л та. Тий. Шин манан гэдэг байгаа тэр хүмүүсийн гол тоглогчд тий. Шийдвэр гаргагчд асуудлын шийдэл явж байгаа хүмүүсийг хар. Миний л мэдхийн хуучин холдсон байсан эд нөхдүүдийн дар үлд зөвөр л хэвэр явж байгаа байхгүй. Тийм. Ердөл төр. Тэгэхээр энд нэг шинэ хуучинсаа дах юм аа зөвөр нүүрэн дэх үүгээс ойлсон. Үүн шинэ юм даа. Үүн шинэ юм. Өөр ялгаа юу вэ? Тэгэр ингээд явж явж хагаад үндсэн хуулийн өөрчлөлт рүү ингээд ингээ харахаар ийм юм өөрчлөлтүүд хийлээ. Ахиц дэвшил гарч байгаагүйгээр араас нь гарч байгаа тэр үлдсэн юмнууд нь нөгөө ахиц дэвшлээ ахиц дэвшил биш болгоод байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ үндсэн хуулийн өөрчлөлт шиг өөрчлөлт мөн мөртлөө биш байгаа даа байхгүй юу? Нэг ёсонд одоо яг үндсэндээ эн чинь нэг юм зүгээр л хуулийн бичгийг өөрчлөх гэдэг зүйл биш. Энэ чинь нийгэмд байгаа улсад байгаа энэ улс төрд байгаа төрд байгаа нэг гажуудлыг чинь жоохон засыг гэтэл засахгүй байгаа даа нэг арт тормоор урт тормоор гэдэг шиг. Тэгэхээр энэ дээр одоо яг яах ёстой юм? Энэ авилга албан тушаалын хэмтэрэг одоо холбогдсон хүмүүсийг тогтоогдсон хүмүүсийг нэр дэвшгүй байх мах эдгээр бол ерөөсөө эдэн гişүүдэд барьж авж байгаа нэг арга хэлбэр болчлоо. Тэ? Гэтэл одоо яг энэ авилгыг алга болгохын тулд яах ёстой? Үндсэн хуулийг өөрчлөх арга замаар хийх, үндсэн хуулийг хэн өөрчлөх? Одоо энд яг үнэхээр хуулийн мэдлэгтэй хүн байдаг ч юм уу, ч юм уу гэсвэл дэ бараг бодогдчихжээ шүү дээ. Үндсэн хууль өөрөө авилгатай тэнцэж чадахгүй л дээ. Тий. Тэгэхээр энийг яах? Хэн бас зориулттай ч биш. Тэгшин байх ёстой шүү дээ. Тэгшин байх. Яг үндсэн хууль бол энэс одоо нөгөө энэ авилга гэдэг үзэгдлийн зөвхөн сөрөг талыг авилга гэдэг нэрийн дор яриад байгаа. Сөрөг гэдэг нь одоо муу үр дагавар үүсгэж байна. Авилгаас ангижруулахын тулд нөгөө утга нь юу юм бэ гэдэг ерөөс харахгүй байгаа байхгүй юу? Авилга гэдэг чинь ялзрах, коррупц гэдэг тийм ялзрах, чанараа алдах, үүргээ гүйцэх чадгаа байх тэр үзэгдлийг хэлж байгаа шүү дээ. А нөгөө талд нь өөр нэг ойлголт байна. Машин одоо уул нь бол ингээд ойлголттой. Биднес тэр талын чадхыг дээшлүүлэх чиглэлийн юу хийж чадах вэ гэдэг бодохгүй бол тий аль тал. Папу авилга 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 гэсээр гоод тэрнтэйгээ цул живжин. Ойлгож авахгүй эсэргээд дуусах гэж байна. Интегрити view одоо цэвэр байх тэр шин чанар манай төрд байна уу? Албан тушаалтнуудад байна уу? Хүсэл эрмэлзэл байна уу? Хүсэл эрмэлзэл. Одоо тэрийг биднес бодох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл яг үндсэндээ нэг тийм авилга гэдэг нэг нэг систем албан бус систем. Энд чинь өөрөө ашиг сонирхлоор холбогдсон. Түүндээ зориулж ухаан гаргах чадвартай. Бүгд эх мэдлийнхээ мессен дээр бас бүгд очижтэй учраас харилцан тусалцаж хамгаалах боломжтой. Ийм нэг албан бус систем явж байгаа байхгүй юу? А нөгөө талын албан систем нь болохоор хууль ёс явж байгаа. А гэтэл хууль ёс авилга хоёрын чинь энэ хоёр систем хоорондоо зодтолдож аль нь дээрээ гарч нэг нэгийг одоо асуудал шийдэж чадах вэ гэдэг дээр үнэхээр одоо сүүлийн 20 хэдэн жилийн том цодон болж байна. Албан ёсны систем доторх хөрөнгө оруулалт санхүүжил авилгын системдээ хөрөнгө оруулалт санхүүжилт хоёрыг мөнгөн дүнг харахаар
нөгөөх нь илүү том байна. Албан ёсны болон албан бус системийн аль нь илүү үр ашигтай хурдтай ажиллаж байгаа нь гээд энэ нь илүү ухаалаг үр ашигтай хурдтай ажиллаж эхэлж байна. Одоо би ингэ нэг жишээ. Одоо яг эрүүл үйл нэмэлт өөрчлөлт оруулаа. Нөгөө Нямбаатар, Нямдорж гэх мэтлэн хүмүүс нь их л мундаг хөвөл хийчлээ гэдэг магтаалаа дүнжиж эхэлж явах шиг байна. 2015 онд бид нар чинь нөгөө нүүбийн авилгалттай тэмцэх конвенцний дээр орсон олон асуудлаар авилгын эсрэг ажиллах хэрэгтэй үүрэг олон улсын өмнө амлалт үүрэг автсан улс орн. Тэгэд манай ажиллаж байгаа гадны мэрэгчлүүд бол манай дотоод судлаачдтай нэг зөвлөмж өгсөн. Авилгын нэг том хэрэг манад ерөөсөө эрүүгүйл бичигдээгүй юм байна. Хуулиар хориглогдоогүй харилцах тооцоогүй учраас тэр хэрэг юм бол одоо газар авах байдал тэр хэргийг дагсан албан тушаалын томилгоо болон мөнгөний эргэлт улс төрийн нөлөө гэдэг бол Монгол улсын хувьд бол бодит засгийн эрхээс илүү давх хэмжээний түвшинд очсон байна. Ямар гэмтрэг вэ? Би ч над ч гэсэн шинэ байгаа байхгүй. За ямар төрлийн гэмтрэг вэ гэсэн чинь Монгол улсад өөрөөр хэл улс төрд нөлөө бүхий юу дээд албан тушаалтнууд албаны нөлөөгөө хуулиар хууль бусаар ашиглаж төрийн бусад салбар чиглэлүүдээр дамжуулж өөртөө давуу байдал олж авдаг, авилга олж авдаг, хэл ахуул авдаг, эсвэл нөлөөгөө ахиулдаг тийм гинтэрэг. Хуульчлагддаг байх шүү дээ. Зохицуулагддаг. Зохицуулагддаг шүү дээ. Жишээ нь шүүхэр нэг том маргаан шийдэж байна. Тийм шүү дээ. Одоо нөө Нямдор цай чи өөрөө хэлсэн шүү дээ хуульчин сайд нь. Зургатар. Уу яг та би манай хүүхдэд тусалцгаач гэж хэлсэн шүү дээ. Яг үнэ. Өөрөөр хэлбэл тийм биш. Тэр хууль байхгүй учраас их томлон тийм. Өөрөөр хэлбэл зохицуулт байхгүй. Улсын төсөвт компанийн захирал хууль зөрчиж байгаа боловч үр дагавар ашиг хонжоог нь авч байгаа нь өөр албан. Өөр албан шалтгаан. Жишээ нь хонгилдэг чинь гол яриа байхгүй юу? Одоо чинь 49 Эрдэнэтийн 49 хулгай гэж яриад байгаа гэж бас гол одоо ярианы чинь сүжүр байхгүй юу? Тэр 49-ийг авах шийдвэрийг одоо хувийн компани авах хэвээр би авахгүй гэдэг шийдвэр хин гаргасан юм. Сайхан бэлэг. А гэхдээ сайхан бэлэгт үр дагавар нь юу гэсэн юм? Сайхан бэлгийн эрх мэдлгүй боловч сайхан бэлдэгт нөлөөлж болохгүйц улс төрийн нөлөө эрх мэдлтэй хүн байхгүй. Тэгэлдэж чи. Тэгэлдэж тэгэл болоо. Энийг хийлдэх тий. А тэгснийхөө төлөө хариуцлага байхгүй. Өөрөөр хэлбэл жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас хулгай хийсэн хүмүүс яг юм байхгүй юу? Бүгд улс хөрлөн шүү дээ. Сайдууд. А гэхдээ тэр зээлийн гэрээ хэлцэлтэй гар хүсэг зураагүй хүмүүс. А гар хүсэг зур шийдвэр гаргасан юм сангийн эдийн ажилтнууд. Сангийн эдийн ажилтны шоронд мөнгөний аваад хүүлцэн эсвэл тансгалцсан эрүүл мэндэдээ зарцсан хэсэг нь ордондоо. Сүүлд нэрэ Батэрдэг шинтаа санжааны нэрэ. Нөө нэг Мятын даргад бас нэг бичиг явуулсан байдаг шүү дээ. Мятын даргад хүн томилоод байгаа чинь. Энэ нөлөөлөлт бүгд үүсдэг. Чин авилга байхгүй юу? Энэ үйлдэл чинь гэмтэргүй байхгүй юу? Одоо энийг хууль хэлгээр үйлчлэх юм. Албаны нөлөөг хууль бусаар ашиглах. Албаны нөлөө. А энэ гэмтэргийг одоо жишээ нь би бүр анх 13 оноос бичиж байгаад 14 15 онд энэ эрүүгийн хууль гэмтэргийн хууль гэж ингэж одоо нэрлэж байгаа бичиж байлаа шүү дээ. Бүр энэ хуулийн дээр 22-2 гэж байгаа. Авилгын гэмтэрэг гэдэг гарчгтай бүлгийн 22-2. Би одоо уншаад өчлөө. 22-2 албаны нөлөөгөө хууль бусаар ашиглах. Нийтийн албан тушаалтны өөрийн албаны чиг үүрэг бүрэн эрх нөлөөг ашиглан бусад нийтийн албан тушаалтнаар өөртөө болон бусад давуу байдал олгуулах зорилгоор хүсэл тавьсан, амлалт өгсөн, санал тавьсан өөрийн албан тушаалын байдлыг ашиглан давуу байдал давхардуулж олгосон бол нийтийн албан тушаал томилох эрхийг хасаж тэгж тэгнэ гэдэг бүр юм. Ийм шин гэмтэр маш тодорхойгоор хэлээд. Өөрөд бусдаар үйлдвэрлэдэг авилгын гэмтэргийг маш тодорхойгоор 15 онд хуульчилсан. 2017 онд эдгээр олон холоод Нямбаатар ажлын хэсгийн ахлагч байнгын хорооны дарга нь Арднаас ид гихмичлэн санаатаагаар энэ гэмтэргийг алга болгосон. Санаатаа. Тэгэхээр нөгөө түрүүний яриадсан авилгын албан бус тогтолцоо, хууль ёсны тогтолцоо хоёрыг чинь ингээд өрсөлдөөн дэр үүсгэн гэхээр ийм нөхцөл чинь илүү ухаалаг, илүү хурдтай, илүү ард үр дагавраа бодот тооцож байгаад хуулийг хулгайлчихж байгаа байхгүй. Гэхдээ албан ёсны тогтолцоонд энэ гэмтрийг оруулах гэж 3 жил зодтолж арай гэж 15 онд батлсан байхгүй. Хэрэгжүүлж чадахгүй хулгайснаар хуулаа хулгайлуулад
албан ёсны тогтолцоо нь ялагдчихж байгаа байхгүй. Авилгачт нь ялаад арчлал нь хууль нь ялагдчихж байгаа. Тэгээд одоо сая мань нөхдүүд яг энэ 15 оны хуулийг бас өөрчлөхдөө хууль цогцоо бас өөрчлөөд ял завшуулсан шүү дээ. Авилгачт нь ял завшуулсан. За тэрийг засаж байгаа. Өөрчлөлт хийсэн одоо 1300 мэй гэж бас үзэх шүү дээ. 1300 хүн яг энэ хуулийн өөрчлөлтөөс болоод өнөөдөр ял завшчих явж байгаа гэж байна. А тэгээд тэрийгэ засангуулаа мань нөхдөд юу ярьж байгаа нөхлөөр. За сая ингээд бидний алдаанаас болоод алдаагаа бидний гэж хэлэхгүй бас тэд нар чинь тий. Алдаагаа бол хин нэг нүр наах гэж байна. Одоо раднаас өдрөг наах бах тий. А тэр хүний алдаанаас болоод авилгачдыг одоо ингэсэн байсан юм байна. Биднес хуулаа баталсан одоо буцааж үйлчлүүлээд саяны журмын тухай хууль цогцоо мөрдөх журмын тухай нэг цогцолд оруулж аваад нөгөө эргүүдэг сэргэн шалганаа. А гэтэл эрүүгийн хуулийн дээр нь цоор зарчим байж байгаа тий. Эрүүгүй хүндрүүлсэн бол хөөлцөө буцаан хэрэглэхгүй. Энэ юу болж байгаа нөхөлтөр өөрсдийнхөө басыг одоо шүгчнөр шидчихэж байгаа байхгүй. Бид бол хууль гаргацсан шүү дээ. Тэгээд нэг хийх юм байх юм. Тэгээд нөгөө цагдаа АДАг нэг мөрдөн шалгал гэсэн чинь одоо шалгалчлаа гэж шүгчээр аяжгууд шүгч нь процессын хуулийг нь хэрэглэхээс илүүтэй материалын хуулийг хэрэглэж хүнд ялгав шүү дээ. Гэхдээ энэ материалын хуулийн дээр чинь хүнийг ялж тасчихгүй шүү дээ. Суллангууд пап шүүх ийм амир муухай аахгүй. Ингээ авилгачсан нөгөө хонголч нураг байхгүй. Тэгээ тавьж штэ тий. Тэгвэл шүү ерөөсөө өөрсдийнхөө баасыг авичаа хүнд налаад. Гэхдээ баас юм уу тэр чинь эсвэл тэгээ тавьж байгаа юм чинь агай хөөрхөн чихэр хөвж хөдүүлж байгаад бод болох гэж. Одоо зүгээр ийм баасаа сэргийлэх нэг л арга байна. Юу вэ гэхээр за та нар хөөлц хугацаага ингэж шийдэж байгаа бол одоо 15 онд байсан энэ 22-2 орцоо оруулах. Одоо жижиг дунд үйлдвэрлэлийн зээл авсан сангийн ажилчид руу өдөр шөнөгөө уцастаад бичлэг нүртэл АДАг дээр ээж байгаа байхгүй тийм дарамтлаа шахаад тэнэг мангараар нь дуудаад гаргаж ирэхгүй чам наанаас нь зайлуулнаа ямар нөлөөдөг харуулнаа гэд сүрдүүлээдсэн улсын хурлын гишүүдээ шоронд авчиж тэгвэл хууль шүхэмэн хүмүүс эргэтгэж гэдэг зарчим Монголд ядаж мөрдөгдөн хууль буруу хэрэглэж байгаа ч гэсэн ядаж яа нүү шүүх хуулийн өмнө тэгш гэдэг зарчим чинь мөрдөгт юм байна энд нэг юм байгаа та сайд байхдаа уцар ярдгүйсэн хүнрүү заалгаад Эцинатга ингэж хэмээр байна. Танд нэг тийм ажлууд байжлах шүү дээ. Жишээлбэл баг болоод ажиллахад заримдаа даалгавар өгөх юм байдаг шүү дээ. Нөлөөлөл үзүүлэхээс өөр аргагүй байдаг шүү дээ. Би түрүү хэлсэн авилгын нөгөө талд интегрити гэж нэг ойлголт байна. Энэ ойлголт бол юу вэ гэхээр та өөртөө олгогдсон эрх мэдлийг танд олгож байгаа боломжийг бусад хэн нэгэн хараагүй байсан ч гэсэн энийг зориултаар нь нийтэд ашигласан төлөө зарч чадах тийм ихтгэл өнөшл зарчим хүсэл зориг байгаа юу? Энэ асуултанд хариулж чадах хүмүүс байна уу? Финландд, Шведэд, Норвегид хүн ингээд жимсээ тариад бүөн алимлир янз бүрийн жимс байхаа гудамжинд тавиад үнийн төчөө тавиад хажууд нь мөнгө хих сав тавиад зүгээр орхичих юм. Хинч хөндөнгөөс нь хараагүй харж яануу үгүй юу? Харзаад бичлэг хийж байгаа би шударгын ингээд гайхуулж хийж магадгүй тий? Сошиалд од болох гэж. А гэтэл Тэр тэнд байгаа үндэстэн яаж яна гэхээр харсан хараагүй хүнэлтэйгээ сүйсэр надад хин нэгнийг хуурч боломж ашиглаж хулгай их совст тим юм байхгүй учраас би жимсээ аваад шударгаар мөнгөө төлөөл явна. Би ийм шударга байна гэж нэг од болох ямар шаардлага л эсвэл хүн хараагүй чи би хулгай хийгээд авъя гэдэг шунал чалаг. Энийг интегритиг хэлээд байгаа. Тэгвэл тийм нөлөөл байхгүй. Эсвэл нөлөөлөх гэсэн чи үгэнд ороогүй учраас л гэ. Одоо миний одоо нэг монголчуудад байх хэв. Монголчууд хожи юм байсан юм аа бас. Тэ. Алттай ууттай нэг хязгаараас нөгөө хязгаар руу 18 настай хүүхэд явхад дээрэн тоонолд өртдгүү айцгүй нэг тийм үе байсан гэж. Тийм гэрээ төгчгүй тоногчсон ямар ч асуудал байдгүй. Говийн айлд ороод хоол хийж идчихээ сайхан сэтгэлд нь байжгаад барилаа явахаас ш дотор нь ороод алдар савны өнгөчд юм аваа явдггүй л байсан үндэстэн шүү дээ. Тэгэхээр биднес ийм чанар байх хэрэгтэй байхгүй юу? Би хуулийн сайд хийж байхдаа ямар ч албан тушаалт руу хинбгэж миний доор ажиллаж байгаа хинрүүж хувийнхаа зорилгоор уцтдаж үзээгөө. Тэгсэн бол би албан тушаалын хэрэгээр шоронд сухууц хэмжээний хараа хяналтанд орох ажиллаж ээ. Хараа хяналтанд ор тээ. Тэг яагаад гэвэл Би хууль зүйн сайд болоод хэд хэдэн ажил хийгээд эхлэн гууд энийг чихгүүт толгоо. Тэ?
энэ үгэнд ордог уу? Ийм юм зайлуулаачаа гэж ах нарынхаа араа шүдэн дотор зуухсан юм шүү дээ. Ерхийлэгчээс болоо шууд хэлээ. Тэр ерхийлэгч юм. Илтер прокуратурагаа тухай уйд бас. Би тэр үед хэлж ил сумаа харвчаад нумаа нуудаг хүмүүс байна. Нэг сумыг 5 нумаар бас харвдаг юм байна гэж. Тийм чуулган тагнад хэлжсэн. Тэгэхээр тэр бол юутай холбоотой юм? Зарим хүмүүсийн нөгөө албан бус авилгын системийн ашиг сонирхлыг хөндөж байгаа байхгүй. Тэр дотор хамгийн их гар бол хөл болсон хүмүүс нь манай цагаан хүмүүс да. Та наадах уу? Та юу байж орчих юм? Наад чи манай уу да. Та түрүүнээс ч нэг юм нууцаар байгаа. Усал уу? Усал уу? За за. Лаймонд гэдэг уу да. Энэ айгүй сонирхолтой яриа. Яг сонирхолтой гэхэлэр энэ өөрөө хүнийг сорж үздэг улс төрл юм чинь өөрөө унж устдаг тийм л зүйл багхгүй Үнэхээр түрүүний хэлсэн шиг албан ёсны тэр авилгын систем, хууль ёсны албан ёсны систем, албан бус энэ хоёр системийн хоорондын чинь мөрөлдөөнийг шийдэх юм бол бид авилгыг авилгаар шийдэж чадахгүй шүү дээ. Шийдэж чадахгүй юм уу? Зүгээр яшигтай юм уу? Үгүй, шийдэж чадахгүй. Авилгыг авилгаар шийдэж чадахгүй. Олгочгүй. Авилгыг, популизмыг бид нэс илүү эрүүл саруул ухаанаар илүү ил тод үйл ажиллагаа албан ёсны хуулийн системээр л шийдэж чадна. Тэр хуулийн тогтолцоонд энэ мэт өөрчлөлтүүдийг оруулах хэрэгтэй байхгүй юу? Тэгжээж биднес шийдэх хэрэгтэй. Тэгсэн чинь болохгүй байгаа үстэй. Өөрөөр хэлэх юм бол та хүмүүстэй баг болж чадаагүй шүү дээ. Тэгэл хүмүүс өөрөөр хэлбэл авилгаар шийдчих болох юм биш үү? Одоо хамгийн их шүмжилдэг хүмүүс нь яг тэгж хэлдэг юм. Чи сонсох болохоор л бүх шинжилч зүүн унаж байгаа юм биш үү? Одоо ингээд батлагдсан байхгүй батлсны бүгдийг ухраага ухраага. Гэхдээ яагаад байж болно шүү дээ. Үнэхээр хамгийн их шүмжилсэн одоо миний ойр дотны найзууд ч гэсэн их туршлагатай хүмүүс гэсэн юу шүмжилсэн гэхээр чи нэг гурван юм буруу хийсэн гэж хэлдэг. За. Хүний хоолоор оролдож ирэхгүй шүү дээ гэж. Зарим хүний үед их ухаан дөг юм шиг үлээ. За. За. Гэхдээ яагаад хүний хоол үе яг үүнтэй. Яагаад зарим нэгэн төр дотор өөрийнхөө идүүрийг тавьчаад тэр идүүр доторх зүйлээ миний хоол гэж андуураа яваад байгаа юм бэ? Тийм, хүний хоол юм тийм. Хүний хоол юм тийм. А хоёр дахь нь ишиг урахаар, ишиг эврээ урахаар гэдэг шиг чи ах нарынхаа үгээс гажвал хариу нь яаж ирдгийг амсаж байгаа биз гэж хэлж байна. Мм. Уучлаарай би ишиг биш. Тийм. Иврч урагсан юм аа. Иврч урагсан юм аа. За. Зүгээр л би ирээдүйд ийм байгаасаа гэж мөрөөдөлтөл нэг залуу. Тийм учраас хуулийн салбарыг ингэж л өөрчлөхийг хүссэн. Аа, гурав дахь зарим нэг шүүмжлэгч нь юу гэж хэлсэн гэхээр цаг нь эртдсэн юм да гэж. Юу гэсэн үг вэ? Тэр цагийг чи эхлүүлэхгүй л хизээ хийн эхлүүлэх. Хиний юуны цагийг хин яриад байгаа. Тийм, хиний юуны цагийг яриад байгаа. Яг үнэ ингээд нэг хідэн дэтрийн хөшөм тий. Эсвэл нэг тий. 20 жилийн өмнөх одоо мөрөөдлөө өнөөдрийнхөө хоолоор солилцсон хүмүүс ирж байгаа хүмүүсийн цагийг ирж болохгүй шүү дээ. Тийм учраас гоо уучлаарай цаг нь эртдэг тухай биш. Эртдэж байгааг суугаад байх юм бол өнгөрсөн цаг чинь үргэлжлээ л юм. Тийм учраас ирж байгаа цаг байгаа юм бол тэр өнөөдөр ч гэсэн хаалга нь нэгэд салхийн эхлүүлэх хэрэгтэй байхгүй юу? Би зөвхөн ингэ жишээ. Чи тэр асуулаа маш олон хүмүүс чи салбартаа өмтөө ойлголцгоо. Намаг сайдас буулгах чадахтай 2-3 том дарга өдөрт дуудаж ирээд хэлсэн үг нэнэлтэй. Чи салбарынхантайгаа учир олохгүй нь. Тийм шүү. Манай салбар яасан юм бэ? Салбарынхан чинь чамайг эсэргүүцээд байна. Яг нэг цагдааг нэг дарга генерал болохын тулд эсэргүүцэж ийж магадгүй. Хэдэн хорондоо албан тушаал дээр үлдэж авж байгаа мэдээлэл хэдэн дарга нарт авчиж өгөөд би танд тусалсан шүү. Та наваа энд байлгаж байгаагаараа гэдэг тохироогоо хийх гэж оролдож байгаа бах. Гэхдээ надад ийм тохиротой цагдаагийн дарга нар ийм тохиротой цагдаагийн байгууллага байхаас илүүтэйгээр иргэний дуудлага гомдлыг богино хугацаанд шийдэх цагдаад байсан дээр шүү дээ. Сонголоо бид ийм л юм хэлсэн юм шүү. Одоо би чамд нэг зүгээр асуулт. Улаан нүд тэмдэглэсэн нэг юм цаас байна. За манай цагдаагийн байгууллага юм уу? Тэр чиглийн байгууллагуудын ерхүү
дүр төрх. Хүчний байгуул. Хүчний гэдэг чинь энд хүч гарах юм. Ань тийм. Ямар ч байсан нэрлдэг шүү дээ хүчний байгуул. Ямар ч байсан өөрөгдөхөн дээр сууж байгаа генерал хурандаа төлөвч гараад чадахгүй. Тэр хүмүүсийн ард одоо барил шиг бариад залж байгаа уус төрч төвч гараад чадахгүй. Тэгээ хин. Гудамжинд байгаа ирээдүйд төвч гарах шүү дээ. Хоёрт нь бид тушаалаар ажилладаг. Тэд хүсэлтээр, гомдлоор, тий, иргэний өргөдлөөр ажилддаггүй. Уучлаарай бид тушаалаар ажилла. Тушаал нь юу гэдэг юм? Тий. Иргэ өөхгүй тодорхой. Иргэ өөхгүй тодорхой шүү дээ. Аа тэгээ тэд яадаг гэж байна? Дараад үл. Тушаал өгдөг хүн дээр үлчилдэг. Яг бол дараад хин ойр, дараад хин таалагдаж, дараад хин илүү одоо даргаыг дээшлэхэд туслан тэр хүн дагаж дээш авирна. Зарчим өрдөл юм. Тэгээд зэрэгцсэн. Бид нс зэрэг юм. Яасан? Тушаалаар ажилладаг хүчний байгуул тэндээ их урам зоригтой. А зэрэгч нь дайсан дээр тулгатгал зориулагдсан систем шүү дээ. Гэтэл чи эн чи иргэн өмнө иргэн суугаад байна шүү дээ. Иргэнтэйгээ би зэрэг хүн гээд хүч хэрглээ суугаад тушаалаар ажиллаад байх юм бол иргэн ер нь хий юм бэ? Дайсан юм уу? Тэгээд хаалттай нууцэгт. Бид нс их чухал ажил хийдэг. Та нар мэдэх албагүй чи ер нь юу яах та та? Чи зүгээр дугуул байжээ. Мэдхгүй байжээ. Мэдхгүй байжээ. Яг ийм хандлагатай. За ийм хандлагатай социализм үед ийм байсан. Тэгээд хараа сайд. Яг одоо наач мөн л дөө. За. Тий. За энд нэг дахиад нэг ариун өөр. За. А нөгөөх нь бол тий, хууль сахиулах. За хууль сахиулагч. Хуучлаарай. Хүч хэрэглэхээсээ илүүтэйгээр боловсруулаар хууль сахиулах чадвартай байх хэрэгтэй шүү дээ. Мэргэжлэн байх хэрэгтэй шүү дээ. Өө, дарагадаа үйлчлэхгүй, дараагаас тушаал авахгүй тий. Хуйлд захирагддаг, хуйлд дэдэлдэг байвал зүгээр шүү дээ. А хинд үйлчлэх үлээ. Ягд бол татвар төлөгч. Таныг цалинтай ийм албан тушаалтай байгаа хүмүүс чинь энэ иргэд байхгүй. Иргэдээ бүгдийг хулгайч гэмтрэлтэн гэж хараад амжиж болохгүй шүү дээ. А тэгэл юу? Хамгийн гол нь мэрэгчлийн. Тохиолдлын байдлаа зэрэг татгаж орж ирээд нудрагаар асуудлаа шийддэг хүнийг биднес айц дээр тулгуурладаг дэг журам сахиулна гэж бодож болохгүй шүү дээ. Илүү мэрэгчлийн хүнтэй харилцагч, асуудыг шийдэгч, сонсогч байх ёстой шүү дээ. Мэдээж хэрэг нээлттэй, тайлгандаг, гихмичлэн. За, залуу хүний үед өөрөөс нь би асууя. Миний баруун гар талд, зүүн гар талд ийм хоёр юм байна. Аль нь чи үр хөвгттэй өөртөө байгаас гэж хүсэж байна? Баруун гар тал нь ямар сэргэлзээ байна? Энийг нээгээр самарсан, энийг нээхээр сайн сайн. Хоёр сонголт. Хуучлаар би бол энийг хийж чадахгүй. Гэтэл нэг зүйл байгаа. Энэ ялч үн цэгэр тал юм боёо. Баруун таг гарт талынх нь бол хүн болгон хүсэж байгаа. Үрдөнгөө хүмүүс хардаг учраас. Гэтэл та салбарын сайд өхний үед таны энэ зөв бодлого баруун талд барьсан саний цэнхэр тэмдэгтээ бүхэл жин хийх юм бол бодлогоор шийдэх ёстой. Ухаан зарах ёстой. Гэтэл та өөрөө бодлогын хүн бойжиж мэрэгжлийн ялч шиг салбарынхантайгаа ингэхэр чинь хэдэн 10 жил яваад ирсэн тэр хим маягаас нь учиргүй шууд татгалзах энэ дайнт толгоно руу ханцуу шамлаа орцгоор чи хин таныг дэмжих. Би нэг л асуулт асууя. Энэ тэгээ өөрө зүгээр явж байгаа өөрчлөгчтэй гэж бодлоо. Энийг яагаад бүгднгийн нэг дор гэж тавьчихсан? Та чинь салбарын бодлого тодорхойлогчдыг зангиж байгаа хүн шүү дээ. Одоо салбарын том нь шүү дээ, тий? Зарчим нэг юм юм л байгаа. Би чамаас асууя. Ямар ч юм гинт ирд юм. Ардчлал жишээлбэл 92 онд ирчихгүй байсан тэгвэл. Би чамд ганцхан одоо нэг л юм хэлье. Нэгдүгээрт Монгол Улсын засгийн газар энэ иргэдийн засгийн газар болохоос биш засгийн газрын засгийн газар биш шүү. Дарганы засгийн газар. Монгол Улсын цагдаагийн албан юм уу хууль зүйн юм. Хууль зүйн сайд. Энэ иргэдэд хуулийн системийг яаж үүрэг ашигтай өгөөжтэй зүв болох вэ гэдгийг бодож гаслах ёстой. Тим систем болохоос биш цагдаа хийгээд эсвэл шүүгч хийгээд амжирч байгаа хэдэн үний хувийнх нь компани биш шүү. Зарчим энэ багхгүй. Яагаад энийг нийтийн алба гэж одоо төрийн албыг нийтийн алба гэж хэлэх гээд яагаад энийг хууль сахиул зөвхөн энэ хууль сахиулах гэдэг энэ ойлголт энэ үг орж ирэх гэж бүтэн 3 жил болж байгаа шүү дээ. А Тэмүүжингийн хууль зүйн сайдын хугацаа хэдэн жил вэ? 4. Дээд тал нь. Дээд тал нь. Тэгэхээр надад сонголт байна. Амжуулал амжуулъя. Амжуулал амжуул. За амжуул чадахгүй бол унах бах. Гэхдээ дараагийн гарч ирээд за энэ зам зүв байсан шүү гэдэг ихлээд нэг дураас нь ядаж жим байх хэрэгтэй үсттэй. Хүмүүс буруу замаар яваа трийгэ тордоо засвар болгоо явсан ч гэсэн тэр нь авилуураа авчиад сүрлэр авчиж бол тэр зүв зам биш шүү. Яг хоо арай өөр хоёр салбар баг. Гэхдээ нэг салбарынхантайгаа ойлголцоод явахаар бас нэг ажил нь явцдаг нэг жишээ би бас өөрө харж ирсэн л да.
Тэгэхээр энэ нэг хууль сахиулах, энэ нэг дарга зэрэг, ерөөсөө зэрэг захиргаадаг, захиргадах, үйлчлэх, үйлчлүүлэх гэдэг юм уу те. Энэ хоёр төрлийн ойлголтууд байгаа даа, үгүй юу? Тэгэхээр энэ анх энэ цагдаа болж төгсөж байгаа хүмүүс чинь чи нэг юмд их буруу ойлголттой багш байна. Би энэ салбарын өөрчлөлтүүдийг салбарын эсрэг үүсгэж гэж бодож байна. Тэгж бодож байна. Үгүй. Үгүй та нар дөрөвд хувцас авах бол одоо манай цагдаа нар ягаан хувцас таа дургүй. Би ягаан хувцас гээ нэрлэлцсэн. Маа найз дүм цагдаа байна. 14 онд өөрчлөгдсөн хувцас нь хэд хоног өмсөөр нэг угаал яв яг. Нэг чернэл ягаан хувцас тал цагдаа нар яваад байдаг байхгүй. Тэгээ одоо хувцсанаар нь өөрчлөлт оролдоод эхлэхэр зөвхөн уурлахгүй юм. Одоо энэ л жишээ нь тэ. Тэ. Тэ нөгөө төг наад хэлсэн байна. Эндэр байна. Цэрэгцэн гэдэг юм. Цэрэгцэн гэдэг. Хараад. Одоо би өөр чин их сонин юм л да. Хүм мэрэгчлэн байх сурах хэрэгтэй. Ер нь бол асуудал мэрэгчлэн байх сурах хэрэгтэй. Манай цагдаагийн хувцс тэр үед юу байсан гэхэлээ парад хувцс байсан. Аа. Ер нь бол. Гоёлын маягтай. Гоёлын маягтай. Даргын өмнө жагсаж зогсож байгаад хоороор командынхаа дагуу дуурахад гоё харагддаг тийм. Гоё харагд. Үнэхээр хууль сахиулах чиглэлийн хүмүүс цэрэг айрамд ажиллаж байгаа хүмүүст гоё хувцс цохино. А гэхдээ түүнийг юу гэж хэлдэг вэ? Ёслын хувцс гэж хэлдэг. Ёслын хувцстайгаа ажил хийж болохгүй. Ямар ч ажлын байран дээр хөдөлмөрийн аюулгүй байдал нөхцөл хангах хэрэгтэй. Тэрнийх нь нэг нь энэ хувцс байхгүй. Хашаа даваадгүй нь өмдөн урагчна. Гал очоод унтраах гэж оролдоход өөрөө асаад шатчна. Энэ бол эрсдэл байхгүй. Цагдаагийн альпагч, хувь сахиулагч гэмтэртэй тэмцэн. Ямар ч мөрөөр орж магадгүй. А гэхдээ орж байгаа ажилд нь бас юу ажлынх нь эслэх багсгүйс хэмжээний юу хэрэгтэй? Хувцс хэрэгтэй. Мэргэжлийн бүх хүмүүсийг биднес дуудсан. Манай энэ цагдаагийн альпны хувцсээс болохгүй байна. Энэ хувцсыг өөрчлөх хэрэгтэй. Яг аюулгүй байдлыг бүрэн хангасан. Ажлын байрн дээр бүрэн хэрэглэгдэх үз. Тэ? Ёслын хувцс нь тустай. Ёслын хувцс нь хинч муулахгүй. Ёслын хувцсаа өмсөөд явж гангарал явчихлаа. Ажлын байрны хувцсыг. Окей. За бэлдээдэг. Тэгсэн манай цагдаагийн удирдлагууд орж ирсэн. Гурван юм өөрчилсөн. Гурван өөрчилсөн юм над дээр ирж хамгийн их шүүмжлэгдсэн. Нэг нь юу байсан гэхээр цагдаагийн альбныхын ийм малгай байдیں۔ Тэр хүрээнд богдохон байх хэрэгтэй. Ягд бол дээш доошо бүх өнцгөө чанд харж явах хэрэгтэй. Гэтэл манай нэг ямар дарга нэг Америк явсан нэг гобэн малгай дуртай юм шиг байна. Ийм л малгай. Ягаад цаад стандарт нэм гэж яаж гэсэн чинь. Угүй ээ манайх чинь нар салхи хэрэгтэй ингэдэг тэгдэг. Энэ малгайг л хийчихье. Ягд бол энэ хувцсыг солиход төсөөс нэг ч төрөв нэмж гараагүй байхгүй. Яг жилдэн байдаг нормын хувцсыг хангадаг мөнгөөр хийчихсэн шүү дээ. За буулт хий. За яг тийг. Хоёрдох нь энэ өмднийх нард нэг юм наалттай юм юу гэсэн юм. Тэрийнх нь оронд ирзээ хийх хэрэгтэй. Яасан? Ой наалт нь удаад ирэхээр ингээд яхаа болчихсон. Наалтгаа болчихсон. Ирзээ хийх хэрэгтэй. Гэхдээ яхаар удах юм бэ? Хөдөлмөрийн аюулгүй байдлаар наалт хувцс чинь хэдийн хугацаанд илэгдэж хорогдох хэрэгтэй үлээ. Стандартны үлээ гэсэн. Ой нэг офис цуудаг хүнийхээ хувцстай годомжин дээд хүнийхээ хувцс харьцуулж болохгүй шүү. Наад хувцсч юм л яах хэвээр. Бүрэн одоо тодорхой хугацаанд дилгдэл эргэлтэндээ орж явах хэвээр болохоос биш. 2-3 жил тохоон урагтаас өөрөөр урагддгүй тийм одоо ажил хийдэг хүмүүсийн хувцстад жинлж болохгүй шүү. Наалт чинь ирзэн цусбоо наалт чинь бол өөртөө тааруулж өөрчлөн. Тийм зөрөлтэй учраас нөгөө мэржлийн хүмүүс нэг их хэлээд байгаа юм биш үү. За ирзэн хийчээч. За. Гуртын юу байсан гэж? За материал Туркэс тийм. Оо манай одоо цагдаагийн байгууллагат ийм материал хандвулж байгаа. Амьсгалдаг, тий шатдгүү, хандив юм уу? Тий. Туркэс үү тий. Нэгэн тэндээс материал хандвулж байгаа учраас тэнд ойлцох ихнийхийг цагдаагийн дараа нар. Би мэдхгүй, наад хувцсны чи тендерт угаас хойлзон юм уралцдгөө. Цагдаагийн байгууллаг өөрөөс зохион байгуулалтаараа хийгэрээ. А үр дүнг зөвхөн биднес шаардсан стандартаар шаардсан шүү. Туркэс авсан юм нь тэр. Тэгэд гү наад чи яг ганд чив харин ингэж ийм стандарт юм яриаггүй штэ нөгөө хандв яасан дараа нь төсөв дээр маргаан гарсан яасан нөгөө хандвсан даав чи хаана байна яхаар төсөв дээр даав нь үн яваад байна о ихний том орлоонтой хэлдэг тэргэл хандвсан юм байлаа бос нь бол үнтэй штэ хөөе та нарын хэлсэн ярьсан бүх юм дандаа буцаад буцдаг муу над дээр ирээд сайн та нар дээр явдаг байж болохгүй мэрэгчлэн бол мэрэгчлэн шиг бай. Би цагдаагийн дараа хэлсэн үг өртөл энэ. Дараа намайг тэр хувцстай холбоотойгоор найзтайгаа түүх гэдэг энийг оюулсан гинэ гэд сонсоор өчээд санаж байгаа баг. Би аа тэгэ шалх гэсэн.
шалгасан тагээд оо цагдаагийн тэр үеийн дараа нь хүүхдтэй хийсэн юм байна. Өөрсдөртэй тамаагүй байна гэж хэлсэн. Тэгэхээр ийм одоо тэгэр энэ ихгүй одоо ингээд таны өрөөндөө ямар даргатай юу гэж яриад хэнийг загнаад хэн ямар санал тавьсныг хүмүүс бодохгүй. А цагдаа нар юу гэж байгаа гэхээр хэрэгжилж байгаа цагдаа нар гэж байгаа ядаргаатай ядаж өмсөж байгаа хувцаар тэр нөгөө нэг урагтаа сэмрээд байхаар ямар тэмүүжин тэр чинь нэгцэн давуу байгаа биш бутцсан давуу байгаа биш гэ. Гэхдээ та ирээл хувцсан сольсон байхгүй. Тэгэр ингээд гих мэдсэн салбарын хүмүүс бол танд нэг юм хараарай. Одоо энэ цагдаа нар энэ хувцаа хэрэв муу байсан бол одоо сольж штэ. Заврын сольно те. Яг л энэ зүгээр дэлхийн чиг байхгүй. Тийм загвар нь бол тийм учраас өмсөд штэ ямар ч юм. Тийм учраас сайд энийг ойдоггүй. Тийм. Альц газар. Альц газар. Сайд бол юу? Бодлого. Цалин албаагчдыг аюулгүй орчинд ажиллаа хийх боломж л хангана. Жишээ нь 2012-оос 14 он. За 13 оноос эхлэндээ 12 оны сүүл байсан бид чадаг 13 оноос 14 он. Улаанбаатар хотод хэдэн цагдаа хэлцээлээ? Мэдгүй. Дүүрэгт 1. Улаанбаатар хот 6 дүүрэгт 2 нь алслагдмал хотын яг энэ төвдөө 4 дүүрэгт А одоо хитэн цагдаагийн хэлцтэй байгаа. Тэгэхгүй 14. Нэмэгдсэн байна. А яг гэвэл зарчим дахиад. Аюулгүй байдлыг үйлчлэх хөрөхийн тулд дээр олон генерал хурандаа байх сонин бишээ. Тэ? Иргэдэд орч хурж үйлчлж байгаа үйлчлэгээний чинь үүтэм ямар байгаа юм бэ? Яагаад иргэд цагдаагийн үйлчлэг авахын тулд заавал та нарын төв офис руу ирж авчих хэрэгтэй. Гэр орол цагдаа аа нуу. Тийм учраас 100 мянган нэг хэлцсэн. Зарчим үрдэв. Танд хэлцээ томруул. Цагдаа албаагчтай нэмэгдүүл. Энийгээ төсөв нэмэгдүүлэхгүйгээр зохицуул гэсэн. Мэдээж хэрэг тэр үед тийм шаардлагатай. Төсөв нэмэгдүүлэхгүй тулд юу ихтэй? Надад цагдаа оронт хоёр хэрэгтэй байсан. Одоогийнх шиг уулуурхай дээрэндэж төсөв дагалгаж чадахгүйсэн шүү дээ. Тэр үед чинь тийм савсч байхгүй. Бага хэмжээнд яг л гадаад гадны өрмөр зөндөө юм байсан те. Тэгээд цагдаагийн ажил хийдэггүй цагдаагийн оронтон дээр үүдэг маш олон хүмүүс байна. Ямар хүмүүс байна? Бүх дуучид Ямар орон тоон дээр эргүүлийн цагдаагийн орон тоон дээр. За тэр хүмүүстэй саналтай. Нэг бол гудамжинд ажиллая, нэг бол соёл урлагийнхаа байгууллагад ажиллая гэдэг саналтай. Дахиад дотоодын зэрэг. Яасан? Яг үндсэндээ чиг үүрэг нь ойлгомжгүй тодорхойгүй. Гэхдээ байж идэг бүтц. Байж идэг. Төсөөс тодорхой хэмжээний санхүүжилт авдаг. Зэрэг татлагыг зохион байгуулагдсан нэртэй гэхдээ хэзээс татлаг хийдэггүй. А тэгсэн мөртлөө тэндээс байгаа мөнгүүдийг жилийн эцэс болохоор өөр зорилго руу дандаа ашиглаж идэг. Тэгвэл надад дотоодын зэрэг татан болгоод бүгдийн цагдаагийн оронтоор шилжүүлээд над цагдаагийн оронтоогоо бүгдийг нь нөгөө гудамжинд иргэдэд хэрэгтэй байгаа үйлчлэг үзүүлэгчтэй тэр албан тушаал руу явуулаа. Яг л манай цагдаагийн байгууллагч ингэ дээр дагаадсан баг. Бөө олон дуучин, бүжигчин тэ бүгд тэгээд хурандаа дараа нар доошлуулад бүгдийн гудамж руу иргэн дуудлага өгөхөд цагдаагийн байгууллага хэдэн минутын дотор очих хэвээр. Иргэн гомдол гаргаад гомдлоо шийдвэрлэхэд хэдийн хугацаанд шийдвэрлэгдэж яах хэвээр. Гэтэл яг хорон дээр байгаа цагдаагийн албаагч ачаал дэндүү их. Офис ус эдэн дараа нарын ачаал дэндүү баг. Энэ шударга шүү дээ. Тэгэхээр энийг өөрчилж байгаа нь хэн таалагдахын хэн таалагдахгүй. Гэтгэл асуудал байгаа. Асуудал гэдэл нь шүү. Гэтгэс болсон гэж. Тэгээд бас тэгэл давхрын алмаал гэх мэтчлэн одоо таны хийсэн. Үнэхээр мэдж байгаа хүмүүс нь бол мэдж байгаа. Шаардлагатай тэр гэрч хохирчийг хамгаалах. Энэс болоод гэрчүүд мэдүүлгээсээ хүртэл буцаж эхэлсэн. Айж эхэлсэн. Хамгийн зөрөлдөө. Зүгээр надад юу анзаардаг вэ гэхээр Ардын нам, Арцсан нам хоёрын нэг хандлагын том ялгаа. Арцсан нам мэдээж зэрэг дотоод зодолдог нөл Энд яг намдаа ч юм уу мэдгүй. Одоо би танаа хоёр намыг бол нэг ингээд энэ нам гэж ярих их паналтаа санагдаад байна. Уу яг л тэр хуйлуудыг тэр өөрчлөлтийг би ганцаар хийж чадахгүй. Ядаж улсын их хурлд тэр бүгдийг дэмжиж ойлгох чадвар. Тэр утгаараа бол мэдээж хэрэг лобби бүлэг шиг ажиллаж исэн үгүй юу. Тийм хэмжээний одоо хууль тогтоогчд бас хэрэг болно шүү дээ. Хамгийн гол нэг хандлагын том зөрөө байгаа юу гэхээр төрийн байгууллага хууль одоо хүчнийгээд уул хүчний гэдэг үг хуулийн ямар ч нэр томьёо байхгүй шүү дээ. Нэг ийм системийг өөрийгөө хамгаалах хэрэгсэл болох уу эсвэл энийг иргэдийг хамгаалах хэрэгсэл болох уу гэдэг л том хандлага байгаа хөөхгүй. Ингээд та за одоо нэг энэ яриг ингээд төсгөө. Ингээд та илбэгдэрж ирэх хэрэгтэй юм уу дэлсэн мөн үү? Анх бол илбэгдэрж ирэх хэрэгтэй. Та чинь их гайгүйсэн. Анх залуучуудыг л та хэдэг залуучуудыг гаргаж ирсэн. Анх залуучуудыг цуглуулаад сүлдээ нэг клуб үүсгээд ингээд улс төрт оруулсан залуучуудын нэг та мөн үсттэй. Мөн л дөө. Тэгээ муудалсан шалтгаан нь яг сайт хийгээ явсан чинь За бацаана үгэнд ороорох гэсэн мө. Энэ үгийг илбэгдэрж эхэлж лээгүй.
тэр үнтэй би өөрөө ч хэлээгүй та тэр үйсэн шүү. Ийм асуудлаар тэр үнтэй шууд угаасаа ярьдаг ч. А энэ үгийг намайг хамгийн ойрхон тойрог зогсож байгаа хэсэг хүмүүс хэлж эхэлсэн. Энэ хувьсгалыг би ихлүүлсэн. Арц нам бол чи бидний юм. Би юм байгаа юм аа. Би байгаа юм. Чиний яах гэдэг. Аа. Нэг ерхий прокурорс нөхөр те дахиад те. Зорилгож байгаа. Шууд нэртэй. За. Чи хин бэ? Аа. Дүүгнэс үгэд үзтэй. Манах гойдггүй шүү ч те. Яг тэрнтэй адилхан. Гойдггүй хүмүүс. Хинээс ч гойж, хинтэй ч одоо ижил төсөн дээрээ энэ зөв үү, буруу юу? А чинийх ингэж юм гэж ярилцдаггүй. Би ингэж бодсон чи зүгээр зайл гэж хэлдэг нэг хэсэг нөхдөл байл шүү дээ. Одоо сайн байгаа баг. А тэр нөхдүүд зүгээр л тэгж байгаа. Цөө. Чи хин бэ? Хамгийн ихний үг энэ. Арэ гэж биднээс те ийм их мэдлэлээр бөөнөрө олноро гарч ирчээд байж хахад чи яхаараа бидний их мэдлэлээр оролддгийг. Яхаар гом нү. Ерөнхийлөгч цагдаагийн дарга генерал цол гэдэг үгсэнд би болилцсан. Ягд бол генерал цолоор дамжиж нөгөөдөл нь генерал цолоо авна гэдэг нэрийн дор ерөнхийлөгч рүү те доороо ямар ажил хийж байгаагаа биш хин нэгэн уус төр чи ховын эргийг барьж гүдэг учраас уучлаарай. Ерөнхийлөгч цагдаагийн дарга генерал өгөөс ууж байгаа юм зохимжгүй юм байна. 92 он та нар 90 онд арчлыг эхлүүлэхдээ энэ нийгмийг иргэнжүүлнэ гэсэн юм байна шүү дээ. Яхаараа хамгийн иргэний зохион байгуулалттай иргэн дөрхөн байх хэрэгтэй цагдаагийн байгууллага генералаар үтэрдүүлээ сууж ят юм бэ. Генерал байхгүй. Нана бол үгүй гэж хэлээгөө. Гэтэ цаана их ууртай байсан бололтой. Тэ? Ерхий прокурор мөн адилхан тэ. Прокурор мундаг байж болно. Гэхдээ прокурорын байгууллага хуулийн яг энэ хууль дотор хүний эрх эрүүл системийн нэг байх хэрэгтэй бол яаж ажиллах хэрэгтэй юм бэ? Процессын хуулийн дээр иймэрхүү өөрчлөлтүүд оруулах уу? Чи юм бэ? Дахиад чи юм бэ гэдэг асуулт. Цагдаагийн байгууллага дахиад цагдаа дээр нэг арчлаа харуулсан сууж болно л дээ. Гэхдээ нэг юм та нар энэ цагдааг иргэдний айц сүүц байх гэдэг юм уу? Эсвэл энэ цагдаагийн байгууллагаас иргэд айхгүйгээр хамгаалтаа авдаг, ирж тусламж авдаг, нөмөр авдаг байх хэрэгтэй юм уу? Төвөнгөд нөгөөх нь наашаа юм хэлэхгүй. Гэхдээ цаана хэсэг хүмүүс чи хамгийн бага сул ирэх мэтэлтэй цагдаагийн дарга болох гэж байна гэж хатгаж байгаа байхгүй юу? Гэх юм шиг энэ бол зөвхөн хувийн хүмүүсийн хооронд харилцаа, энэ бодлогын зөрүү гэхээс илүүд. А миний сул тал чи төрөнөөс хойш хэлсэн ба хэлэх гэж оролдоод таш байна. Ах нарыгаа аяг олсон бол цаашаа дахиад жоохон байх байсан юм шүү гэж хэлэх гэж байгаа үгүй шүү. Тий одоо энэ зорилгодоо хүрэхэд бол та зорилгоо хараад энэ өнөөдрийнхөө хүслийг биелүүлэх юм л үзэж байна л гэж зүгээр ингээд асуугаа танаас ингээд асуугаад байгаа санаанд хэр. А нэмдэрч яг энэ үг хэлж байгаа юм шүү. Бодлого гэж яг юу юм? Одоо хууль зүйн сайдаар би томилогдоод нэмдэрч надад сайдрахаан тамаг гардуулж байгаа суухтаа сууж байгаа. За би чамд нэг л үг хэлээ гэж. Тэр нь одоо ямар үг гэсэн бэ гэхээр чи ингээд хатуу байгаа л байх юм бол хатуу мөчр хугарахтаа амархан байдаг шүү дээ. Нойтон мөчр ингээл голцаагаал гээл ингээл тэр үед бодчихлоо. Амьдрал бол тийм байна. Нойтон мөчр голцаагаал ингээл 20 жил сайд хийгээд яваад аж болдгүй юм байна. Хатуу мөчр л яхаа гэх тас. Аа за та ярьж тэр ТВ мөчр байх юм уу? Би өөр олон мөчрүүдийн тухай ярьж байгаа болохоос би хугарахгүй мөчр юм таны зарчим гэж та өөрөө хэлж байна л да тий. Зарчим. Ягаад гэвэл та тийм ёсортон та этиктэй надад тийм совис байхгүй гэсэн юм хэлж шүү дээ. Ёсорт энийг би шууд ёсортон гэж хэлэхгүй. Зарчим байхгүй өөрөө итгэл үнэмшилтэй бат зөгс чаддаг гэж хэлж шүү дээ та. Мөн үү? Эн чи өөрөө шинжлэх ухааны нэг тийм давуу тал нь байхгүй. Би шинжлэх ухааны юм шүү дээ. Тэрэндээ итгэдэг. Юу зөв юу бодтой энэ өөрөө ягаад ингэх байх вэ гэдэг хитрхи олон үндсэлтэй уншаад ойлгоод хартсан үнсэн тэр итгэл үнэмшил сэтгэлийн хатаасаа буцаж чаддгүй шүү дээ. Зарчмын үрдэл энэ шүү дээ. Ямар сэтгэл хөдлөлөөс тэр ямар сэтгэл хөдлөл богино хугацааны ямар ашиг онж тэр сонирн биш шүү дээ. Энийг монголчууд адгуу чанар гэдэг тийм. Адгуу гэх юм уу? Зөв монгол хэлэн дээр сэтгэлийн хат гэдэг юм. Хатуу. Сэтгэлийн хат гэдэг. Ягаад гэвэл амьдралд одоо сэтгэлийн хат гэж одоо таныг нэг хүн дарга дуудаад прокурорт ингээд байхад өдөөс нь уурлахгүй байхыг сэтгэл ийлэх төвчээртэй гэж үздэг юм шүү. Тэрэн дээр ингээд сөргөлцөөл 9 сая асуудлын твиттерт бичээд ингээд байхад сэтгэлийн хат гэхгүй үстэ. Ягаад сэтгэлийн хат гэдэг чинь ийм л зарчим шүү дээ. Өөрөө ихтэж өмнөшдөг бацсан. Юу гэж бодож байгаа зүйлдээ
ямар ч нөлөө орж ирсэн тэрний хөл тэтэл галлийн алдартай үхтэй галлийн юу гэлээ шүүх хурлаар галлийг яла дэлхийн бөөрхийн тэнхлэг эргэдэг гэдэг үгийн буцаахын тулд шүүх хурл хийгээ зү. Тэгээд манай хүн нөгөө шүүгчнэрийн мундаг тэр үеийн улс төрийн хамгийн том их мэдлэгтэй хүмүүс сууж байгаа шүү дээ. Тэгэхэд та нарахаар болёо гэж хэлээ гарахтаа гэхдээ наад чи эргээд байгаа юм да гэж тий. Та нарахаар болёо гэсэн тий. А Бруно гэдэг хүн бол тэрнээс илүү тий. Болёо та нарахаар болёо гэж хэлэхгүйгээр шатаалгаж өгсөн тий. Тэгэхээр Тэмүүжин юу гэсэн хамаагүй ер нь бол ийм байш шүү гэдэг та хэлж байгаа. Ягаад гэвэл энэ Тэмүүжингийнх биш байхгүй юу? Энэ угаасаа зүг байдаг. Энэ Тэмүүжингийнх юу гэсэн үг? Тэмүүжингийн ойлголтоор хүний ирэх гэж юм байна. Тэрний ойлголтоор хүний ирэх гэж юм байна гэсэн ойлголт байхгүй. Дэлхий дээр хүн гэж нэг зүйл байгаа. Хүний ирэх гэдэг чинь энийг хэлнэ гэдэг үндсэн ойлголт байгаа. Тийш ойлгож байгаа. Энэ өөрөө энэ цаг үеийн дүрм байхгүй юу? Энэ цаг үеийн олд байхгүй юу? Тэгээ энэ цаг үеийн дүрм, энэ цаг үеийн олдоор олдтын дунд бид нас дунд зооны байдлаар хэр удаа амьдрах юм. Тэ? Чадахгүй шүү дээ. Тэгэхээр мэгтэй яваад энэ яваад энэ гэхдээ яг нэг газар шин цаг үеч ирэл бүгд түлхэж штэ. Тэгээд яг хөө итгэл үнэмшлийн тухай ярихаар их олон зүйлүүдийг итгэлийн тухай ярьмаар гэхээр ярьмаар оргиж гин. Зүгээр одоо үтгчт манаас асуусангүй яах болов гэхэн болов итгэл үнэмшил гэж байгаа юм. Анх мэдээж ярих хүмүүс хоорондоо нэг нэгэндээ дурлаад хайртай болоод гэр болоод суухтаа нэгэндээ итгэдэг. Итгэж үнэмшил би энэ хүн таартай насаа бүх насаараа энэ хүнтэй зориулна гэж боддог. Юун дээр нугардаг, хугардаг. Тэгээд нөгөө нэг зарчим яриад байдаг хүмүүс чинь соост яриад байдаг хүмүүс чинь хаана байна вэ гэдэг ийм асуудалд оролцсон их хурлын гишүүд олон бий. Сүүлд хамгийн залуу гишүүн ажиллаагүй явлаа. Зарчим хаана үтгэ? Яг тэр үед хүний зарчим ихтгэл юмш совис нь хайчихдаг. Би чамаас ганц л зөвлөл нэг л юм асууя. Яг юу асуух гэж байгаа гэж би бүрэн дөрөө ойлгосонгөө. Таны эмэгтэйтэй холбогддог шүү дээ. Тэрийг л ярьчихлаа. Тэр үед совис чинь зарчим чинь ихтгэл юмш чинь хайчсан байсан юм бэ гэж байгаа. Маш олон эрэгтэйчүүд одоо энэ дээр юу гэж бодсон ихээр мэдгэцсэн л одоо Тэмүүжин мэдгэцсэн л ган толгох штэ гэж харсан. Дахиад би зүгээр бүр их тодорхой болгох ёо гэж үү? Тодорхой болгоод явах тий. За. Хүний зохиосон зохиолын гол дүр тоглоомор байвал чи өөрөө тэг тоглож болно. Уучлаарай. Тэ? Яг энэ асуултаа чи батлах юм хэлэгчээс асуусан дээр байна. Таны PR баг Тэмүүжин ягаад ер нь тэр хүүхэнтэй холбосон юм бол? За, тийм асуусан. Би энэ асуултыг би ерөнхий прокурор дэрлэгч бас асуусан юм. А тэгэхэд дэрлэгч юу гэж хэлсэн гэж? Нөгөө хоёр цагдаагийн хорондоо байгаа. Эсвэл мань нөхөр цагдаагийн нэг дэх нөгөө нэг хорондоо айцсан баха гэсэн чинь. Мань нөхрийн бас одоо ухаантай л үгэн байх та бодлоо. Амдрал том ах хэрэг болдго юм да гэж. Амдрал том ах хэрэг гэдэг. Сүртэй. За том ах нар ер нь тий. Хүний амьдралыг зүгээр ингээд тоглож болдго гэж болж байгаа юу? Уучлаарай. Тий. Яагаад байгаа юм бэ? Юу хэлээд байгаа юм тий. Хүний толгой дотор байгаа. Эсвэл хүний би ийм нийгэмд амьдрмаар байна гэдэг амьдралын бодлыг өөртөө хамгийн хийдэг өчүүхэн арчаагүй зүйлтэй нааж унаж болохгүй л дээ. Хамгийн баб нэг гэхтээ хамгийн одоо ёстой нэг энэ хүн ер нь гэр бүлийн амьдрал гэж байна уу гэж бүр гайхаж асуумаар хүмүүсийн намайг одоо над зохиож өгсөн түрэн дээр шүү дээ. Зүгээр өөртөө амьдралыг зурж аваад намайг гол дүрдэн тоглох гэж оролцсон шиг байна лээ. Уучлаарай. Гэхдээ ядаж хүнд тэр охинд тэр охиноор тийм үг хэлүүлэх гэж байгаа юм бол хэлсэн үгэндээ өөрөө шоронгоос нь гаргачихад яасан бэ? Хэлсэн үгэндээ өөрөө
гадагшаа явуулчих гэсэн. Би бол одоо тэр эмэгтэйгийн тухай, тухай ууд болж ирсэн мэлж ирсэн юм тухай ерөөсөө ярих хүсэж байгаа. Зөвхөн хүүхний нөө нэг итгэл үнэмшлийн тухай ярьсан учраас тэрнээс аль тасуугаад өнгөрөй гэж бодсон. Гэтэ хөөрхөн хүүхэн бол гоё үсттэй тий. За уучлаарай. Би одоо хүний хөөрхөн муухайг нь хардаг тийм нүдтэй ерөөсөө биш. За энэ сэтгэл ингээд хаа. Чи энэ сэтгэл ингээд хаа. Чи өөрөх хэмжээр хэмжиж болохгүй шүү. Гэтэ яг би бол нөө нэг эрэгтэй хүн бол төрсөн байгалийн амт юм та. Бусдаас арай өөр эрэгтэй гэж байхгүй шүү дээ. Бүгд л эрэгтэй. Эсрэг хүснээ бол хүн сонирхдаг. Тэг хөөхөн бол хөөхөн л гэж хэлцдэг бодцдаг учраас тэнэс зүгээр асуухгүй. Бусдаараа би бол хүний хүүсээр нь дамжиж харгас илүүтэй хин илүү ухаалаг эсвэл асуудлыг тэ өөрийнхөө салбарт шийдэж чаддаг эсвэл илүү мэдлэгтэй гэдгээр нь дамжиж харахыг хүсдэг. Тэгэхээр сайхан муухай хөөхөн муугийн хэмжүүр хүн болгонд адилхан юу биш. Тий, тий, хүн болгонд адилхан биш гэхтээ. За. Тэгээд энэ сэдвийг ингээ хаачих. Хоёулаа үндсэн хуулийн өдрөөр ярьж байгаа. Аа, арчсан намын дарга арчсан нам нэг шийдвэр гаргасан. Нэрдээ би саний сэдвийг хаахын тулд дахиад нэг үг хэлэх гэж заяа. За. Ирчүүд, эмгтээчүүд дээр нэг их хоцрогцсан амлагт. За. Өөрсдөө арслан өөрсдөг анчин а нөгөөдүүл нь те тэр анд нь өртөж байгаа туулаа гэж боддог юм уушлаарэ тийм биш юм байлээ шүү гэж үү тийм биш биш юм байлээ юм уу биш юм уу биш биш үү тийм согт биш уушлаарэ тийм учраас чиний над асуулт чи өнцөг над өнгөр сонин санагдчих тийм тийм асуултууд их сонин байж болдог л доо тэр чинь нэг айгүй юмыг нэг олон талаас нь тийм эмгтэн үнийг хэрэгсэл шиг хардаг ирчүүд байгалах юм бол чиний ажлын байр чиний салбарын хэрэгтэй тэр булааж авсаар л байх болно. Хөрхөн байхад сайхан байхад эмгтэн хүн сайхан байхад ирчүүд баярлдгийг ямар ч чөтгөр бурхнаас нуугаад нэмэргүй шүү дээ. Энэ угаасаа байгальтайгаа төрцөн юм байхгүй. Зүгээр энийг авч хэрэглэх тэр хүнийг юу гэж үзэх, яаж хандах нь дараагийн асуудал. 1 2 3 3 4 дугаар асуудал тий. Эхлээд нэг сайхан гэж хардаг тухай би таньд хэлсэн байхгүй. За тэрийг бол нэг тийм чухал асуудал. Гэтэ би чамаг тоож авдаг хүний нэг зүгээр хэлэхэд сэтгүүлж хүний хүнжил сөхөж явах оронд тий харин тий. Хоёрт нь хүний хувийн амьдрал эсвэл хүмүүсийн хувийн харьцаанаас илүүтэйгээр чи хүмүүст хэлсэн амлалт хувьсгалын ажил чинь ямар вэ гэдэг нь хар сурах хэрэгтэй байна. Тийм учраас би нэг ихэд асуухгүй тойрчод хальт өнгөрж байгаа нь энэ юм баг. За ингээд энэ бол хэрэггүй гэжсэн тал өөрөд хэрэггүй ярьлаа шүү. Аа үндсэн хуулийн асуудал руу явж оръё. Ардчилсан нам. Одоо сонгуул болох гэж байгаа учраас ардчилсан нам нэр дэвших хүмүүсээс 100 сая төгрөгийн оо татвар гэх үү хураамж гэх үү дэнчин гэх үү ингээд авна гэсэн тий Тэрийг өөрөө бол тайлбарлсан 104 сая төгрөг босгож чадахгүй хүн яаж бос төрт явах гэх мэтчлээ энэ мөнгөө өгсөн үү нэр дэвшил үү дээ Тэрийг хизээ өгөх юм хизээ өгөх гэсэн хугацаа заасан уу мэдгүй янз бүр хугацаатай юм яриллах шиг байна лээ энэ үндсэн хууль зөрчиг үү хоёулаа тэр үндсэн хууль зөрчин зөрчөөгөө асуудлуудын тухай ярьлаа шүү. Нэр дэвшигчээсээ 100 сая төгрөг авахыг шууд зарлж байгаа. Мөнгө нь дүн босго тавьж байгаа. Хандивд өөрөөлөх юм бол хандив биш тариф болгож байгаа. Энэ өөрөө үнцөөл зөрчсөн асуудал муу юм шүү. Үнцөөл зөрчсөн хэсэг мэдхгүй, хууль зөрчсөн хэсэг мэдхгүй. Ягд бол хууль үнцөөл хуулийн зарчимд нийцэхгүй юм шүү. За, үнцөөл зөрчих биш тээ. За. Үнцөөлийн зарчимд нийцэх нийцэхгүй. Ингиж ярьж болох юм. Ингиж ярьж болох юм биш ээ. За, ингиж ярьж болох юм. Ягд бол бид артчлалыг иргэдэд авчирч өгсөн гэж ярьдаг тийм арчсан юм 1990 онд бид үнийг эхлүүлсэн юм аа иргэд арчлалтаа арчилсан одоо тогтолцоон дотор орж ирээд юу болж байгаа юм бэ гэхээр дуу хоолойгоо төр зэсэгтэй хиний шахал тавчлаар хөрөгдөг асуудлыг зүв буруу шүн хилцдэг буруу явж байгаа бол тэр бодлыг өөрчлөхөд ховь нэмрээ оруулдаг энийг л арчил гэж хэлдэг тийм А гэхдээ өнгөрсөн 28 жилийн хугацаанд арчлыг иргэдэд авчирч өгсөн гэж хэлж байгаа боловч арчлал иргэд хоёрын дунд мөнгөний том хан босгосон. Өөрөөр хэлбэл сонгуул өртөгтэй арчлал үнтэй болох тусам тэр өртөг мөнгийг давж чадах хүмүүс нь арчлыг худалдаж аваад энэ чинь арчсан байхгүй гэж өөртөө бодож албан тушаалын гаргасан шийдвэрүүдийг зөвтгөдөг юу болгож хорьж байна. Лоозон болгож хорьж байгаа байхгүй. Дэлхийн улс орнуудад туулал явсан зам энэ. А хариултанд ганц юм. Яаж энэ арчлалын сонгуулийн өртгийг багасгаж жирийн дундаж тэр хүн нь
хоолныхоо амьдралынхаа мөнгнөөс ихийг зарахгүйгээр гэхдээ төрөлхийн үйлдэлд оролцдог химжээнд авчихгүй гэдэг бодлого байгаа хэрэг. За энэ бодлогын эсрэг Арц намын ярьж байгаа үг хэл байж магадгүй. Тэр хэлхээс өөр аргагүй. Ягаад гэвэл л 100 сая гэдэг бол зүгээр 100 сая төгрөгийг гаргаад өгөх хэмжээний хувьсаа гаргаад өгөх хэмжээний дундаж иргэн битгий хэл бизнесмен байхгүй. Энэ чинь хүнд шүү дээ. Хүнд мөнгө. Хүнд шүү дээ тийм. А 100 сая гэдэг чинь өөрөө саналаа өгөхөөс зогсож байгаа жирийн иргэдийн хувьд хэдэн өдрийнх нь талхны мөнгө. Эсвэл дундад цалин 600 мянга байгаа иргэний хувьд юу ч идэхгүй юу ч өмсөхгүй гэр орондоо юу ч зарахгүйгээр хэдэн жил цуглуулах хэмжээний мөнгө вэ? Тэ бодсоо. А дахиад нэг юм. Арчил ийм өртөгтэй байх тусам засаг ойлгох болно гэдэг бол зүг тогтол. А сонгуул их зардлаар шийдэх тусам сонгогдсон хүмүүс нь төрөө сулгаа юм гэдэг нь дахиад шууд үр дагавар байхгүй. 60 төрөн ялгаагүй шүү дээ. А дахиад нэг нөгөө талд нэг харах хэсэг нэг үнц юу байна гэхээр яа харахгүй уурха дээрмдээд тэ эрдэнтес одоо хамаг сонгуулийн мөнгийг босгочоод одоо баг намын байр нэр дэвшигчлийн гэрд бэлэн мөнгө нь хураалттай байгаа улс төрийн хүчин тийг зарлаа тий бидэнд мөнгө хэрэггүй ахгүй ахгүй төсвөр сонгуулаа хийчнэ ягаад гэвэл тэр 10 тэрбумыг тойрог дээр баг тавьчлаа тий энэ бас тий яаж мөнгө босгосон нь яг тэр нь ил болоо гэхдээ нэг алхам мөн шүү ингэж хийж байгаа улс төртөө өрсөлдөхийн тулд санхүүжилт хэрэгтэй юм шүү байна. Гэтэ санхүүжилтэд ингэж босгох нь зөв буруу юу гэдэг дараа ярьж болно. А ямар нэгэн байдлаар бид үзэл санаагаа нөгөн зөв улс төрч арчилж өөр өрсөлдөн шүү дээ. Өрсөлдөөнт үед үзэл санаагаа олон нийтэд түгээх юм тулд одоо яах вэ? Хоёр зам байна. Нэг бол нөгөө намтайгаа адилхан мөнгөөр өрсөлдөж уралдах. Нэг бол бүх намын санхүүжилтийг ил болгоод тий сонголт зарж байгаа мөнгүүдийн тодорхой их үсвэртэй гаргаад бүгдэнд нь ижил төвшин өөрөөр нь дундаж Монгол ухаалаг иргэн над таалагдахгүй би ч гэсэн яагаад сонгогдож болохгүй гэж гараад сонголт ороход мөнгөний босго тий нөгөө зөвхөн олигархад худалдаж авдаг тэр боломж биш жирийн иргэний боломж нь идэлхэн байх хэмжээний авчирчвал асуудал байна. Тэгэхээр би бол харж байна. Арчсан нам мөнгөөр уралдахаас илүүтэйгээр энэ мөнгөний уралдаан байна гэхээс илүү арга зааг нь байж магадгүй. А дараа дараагийн сонгуульд мөнгө биш иргэний итгэвтэй, мэдлэгтэй, хариуцлагатай оролцсон өрсөлдөөний гол хөшүүрэг байх хэмжээний тэр тогтолцоо руу яаж тэмүүлэх вэ гэдэг бодлого илүү гаргаж ирж тавих хэрэгтэй. Хууль тогтоох байгууллагад хуулийн мэдлэгтэй хүмүүс баймар биш. Тэгсэн чинь 100 сая төгрөг нэхэд байгаа байхгүй юу? Одоо яаж өгнөө? Өгнө үсттэй. Одоо өөхөөс хараа байх. Гэхдээ яг энэ санаа зовж байгаа. Тэгээ өөхийн тулд мөнгө хинээс авах юм. Хэн мөнгөтэй байдаг? Тэр хүнээс мөнгө авцсан. За тэгээ аваад намдаа өгөөд гişэн болцсон. За дараа нь тэр танд 100 саяг өгсөн чинь танаас юу авах юм? Ингээд таны нөө зарчимтай чинь зодолт асуудал мангаа чинь аль нэр төвшөөс өмнө нам дээр ч үсч. Энийг яах нь вэ гэж. Тэр би ерөөсөө хутлаг эсвэл зүг гэж ерөөсөө ярихгүй шүү дээ. Тий зүг гэж ярихгүй байгаа. Гэхдээ энийг одоо яах вэ? Та одоо чинь би таньс жишээ болгоод асууж байна шүү. Тан шиг юм хүмүүс чийлэл бусны яг мөнгөтэй хүмүүс байгаа шүү дээ танаа нам зөндөө мөнгөтэй өөрөө гаргаад байгаа байгаа. Одоо мөнгөгүй хүмүүс нь яах вэ? Мөнгө өгснээгээ одоо би бүгдийг шийдчихлээ. Тэгээ яах гэдэг ингээд харин нэгч байгаа хүмүүс ч зөндөө байгаа. Бага ох тий. Одоо нөө гаргаад тэр барай. Тий барай тэгээс олж байгаа ч хүмүүс байгаа. Бүх юм ингээд а гэтээ бид нас дахиад бодох хэв. Энэ уралдаанд явах бол энэ уралдаанд ч эцэст үсгүй. Энэ ч нөөрэ гэдэгт сүрэл гэдэг мухар ганц бодомжаа. Тийм учраас арцснам тэр одоо ярьж хэлж байгаа дэр багш л байлаа. Энэ саний мөнгө бол одоо сонголда мөнгө босох. Одоо аргач шүү. За аргач шүү. Тэнгууд надад асуулт гарч ирж байна. Би мөнгө босгохын тулд одоо ингэхэд юу вэ? Би хандаа үйл ажиллагаа зохион болоо хүмүүсээс жигд мөнгө аваад өөрөө хинэг нь барьцаалагдахгүйгээр энэ хэмжээний мөнгийг намдаа өгөх яг цаг хугацаанд мөн бөлөө. Хуулиар боломжтой байл боломжгүй л. За нэг тийм асуулт өндөгдөв. За хоёрт нь мэдээж хэрэг юу сонголт зардалтай. Үзэл санаагаа түгээхийн тулд бид нэс яаж үгээ бичих самбар дээрээ зардал гарахаас өөр аргагүй. Яг л хүсээгөө
энэ одоо мөнгөтэй хүний дуу одоо нөгөө мөнгөтэй хүн дуугаас хайлна гэдэг чинь мөнгөтэй хүний дуу хитрий чанга бөмбөр нүдж байгаа шиг болж байхад нөгөө талд нь бид нас хичнээн ухаантай зүгээр жижигэн бишгээр үлээгээд чинь ерөөс сонсохдохгүй сонголт бөмбөрүүл явчих шээ. А тэгэхээр хүчээ нэгдэх шаардлага гарч ирж байна. А ягд засын эрхийг автсан хамгийн том тоглогч нь өөрөө мөнгнөөс хизээч татгалзах чадахгүй. А мөнгөөр бүгдийгээ шийдчихэд шийдснийхаа дараа хутлаж үжиг тоглодог ийм нөхцөл биднээс заримдаа одоо чиний нэг надад түрүү хэлэх гэсэн та ягаад бодлого хэрэгжүүлэхийн тулд нэг буугаад өчгөөг юм байв. Бууж өмөргүй. А гэхдээ яг ийм үед ганцхан сонголттой юм уу яах вэ? Бууж өгшлээ. Бууж өмөргүй. Өмөргүй байгаа. Тийм бууж өмөргүй л байдаг л гэх юм болгоно. Тийм. А гэхдээ яг ийм нөхцөл ядаж тэр бүмээр нь шийдэж чадахгүй. Окей. Зарчим байцаараа 100 сая. Окей. Яаж ч жоохон хурамсаа зөвлөж байгаа нэг зүйлс авч өгье. Гэхдээ энэ мөнгө юу зарчих вэ? А энэ үе яриагаа бол ярьчих чадвартай байх хэрэгтэй. Энэ мөнгө чинь байцаараа нөгөө ухуулагчтай бэлдэх тий ажиллагчтай сайжруулах мөрөөдлөөр болсуулах ягдгүй бид нс энэ нам чинь юм хийн штэ мөрөөдлөөр болсуулах мөрөөдлөөр үйл санаатай холбоотой тэр платформ жоохон тордож бэлдэх ийм юм зарж болж байна. Окей ягдгүй энэ төвтөртэй тэргүй нам санхүүжилт гарах штэ тий гаргаж штэ гарга а гэхдээ энэ санхүүжилт чинь Монголын дунд жиргэний төвчний мөнгөөс хитрхи өндөр байх тусмал арчилч нь тэр дунд жирнээс холдно гэдэг зарчмаа л ойлгох хэрэгтэй. Тэгээд сонголтын асуудал байгаа юм байна. Тэгээд нэг зүйлийг үзэхэд их сонирн байгаа. Одоо энэ их хурлын нэр дэвшин их магадлал өндөр байгаа хүмүүс тээр бизнесмэнүүд шууд зөнгөтэй мөнгө яриад идэг гэдэг дэгсээр байдаг шүү дээ. За, тэмжилж байгаа шүү хөшөө. Тийм байдаг уу? Тэн дээр одоо нэг бор зөнгөтэй 100 сая төгрөг бариад ирэх хүмүүс байгаа юу? Бизнесмэнүүд чинь би сая энэ улс төрд богино хугацаанд явж байхдаа ч гэсэн хоёр зүйл дээр хэрсүүхэн суусан гэх юм уу да. Хулгайч бизнесмен хоёр бол хамгийн ухаалаг. Ухаантай хүний хэрэг л. Ухаантай хүний хэрэг л. А бизнесменүүд буцаагаад ашиг өгөхгүй хүнд ч цүнх дүүрэн мөнгө авчирч тавихгүй. Хинд өгөхөө мэднэ. Хинд өгөхөө мэднэ. А гэтэл би буцаагаад ашиг дуусна гаргаж өгч чадахгүй шүү дээ. Чадахгүй шүү дээ гэж бодож ийж магадгүй л өх тээ. А гэхдээ бизнесмэнүүд дахиад хоёр юм. За. Их томорсон бизнесмэнүүд бол бүгдийг хөдөлж авах гэж боддог. А дунд төвшний дундаас доогуур бизнесмэнүүд би тэр хүмүүсийг бүх мөнгөнд гаргаж өгч чадахгүй тээ. Бүгдийг хөдөлж авч чадахгүй. Гэхдээ биднээс нийлээд тэрнд биш бидэнд ашигтай зүйлээр хөрөнгө оруулалт хийх юу байна гэж бас боломж хайдаг. Ийм дундаж жижиг мөнгнүүдийн нийлсэн олон хүмүүсийн ирэх хэрэгтэн дээр л арчлал оршин тогтнодог. Том мөнгө, том бизнесийн ирэх хэрэг дээр олигорх арилга оршин тогтнодог. Энэ хоёрын л ялгаа. Тэгэхээр ямар ч улс төрч хөрөө бодлогоо амжилттай хэрэгжүүлээд зарчмаа бариад явъя гэж байгаа бол том төрүүлчнээс цухтаж амьдралаа өөрөөхөө төвшд аваа явж байгаа тэр олон хүмүүсийн асуудал руу очиж сурах хэрэгтэй. Тэгтэл хүчтэй төл гаргаж бас болдгоо шүү юм л да. Тэрийг нэг тунган тааруулна гэж нэг юм байдаг юм шиг байна тийм. Магдгүй юм. Магдгүй. Надад одоо маш олон зөвлөгөө өгсөн хүмүүсийн одоо төрүүний ярьж байгаа ярианы чинь нэг нь тэр шүү дээ. Чам дусдрын туршлага дутжээ. Чи нэг л том алдаа гаргалаа гэж байна. Юу лээ? Зарим газар амаа жимиж, зарим газар нургаа бүктийлгэж явж сурах хэрэгтэй юм да. Наад амчин дуртай газараа дуурад, дуртай газараа босоо яваад байгаа учраас толгойг чинь ингэх гэж оролдож байгаа штэ гэж. Аа. Магадгүй юу? Энэ үр улс төрийн бас нэг дүрмж. Дүрм байж магадгүй л дээ. За та өөр ярилцлагатай гэр хөдөө өндөрлж чинь бид таныг нэвтрүүлэхдээ өөрөхдөө гутгах захсан авчирсан. Тэг. Энэ хүнэг одоо би нэвтрүүлгийн төсөлд би таны тэр хобби надад их сонирхолтой санагдсан. Хутаг загсан бол таны авчирсан. Би танаас хутгаа нэгч юм. Яах вэ? Тэг би хутгаанууд авчирсан. Би чамаг нэг яг яах гэж гүйц ойлгоогүй учраас.
хэдэн тон нутга авчирсан авчирсан. Зүгээр мэтэри ярианы ихний сэдвүүд л тийм байх болов гэж бодсон. Төгсгөлийн сэдв чинь төгсгөлийн сэдв юм шиг байна тий. Би ерөөсөө энд нэг хөөх. Яг л би бол тач бүрэн төсгөлтэй явж байгаа. Хотхны тухай хотх цагсан ч та. Ямар нэг ойлголт тийм бүрэн байгаагүй л дээ. За. Хөлзөн сайд болоод мэдээж хэрэг ингээ хатуутуутай тэмцдэг. Ер нь хил амны хамгийн дунд байдаг тийм салбар болооч тэрө. Энэ хөлзөн салбарт ажилладаг агентлагууд, байгууллагууд олон хүмүүс одоо сайд дээр бас ирж наан цан ингээд уулцсан ажил хэрэг шумаар энэ. А бусад салбаруудад бол мөнгө аял яваад байдığım шиг байлаа ер нь л тий. А технич над дээр ирж уулзсан хүмүүс хутга өгсөн. Эхлээ би юу ойлгоогүй. Энд чинь тэгэхээр сайдын буюу яамны хүн биш юм уу? Хойлоо. Хойлоо эн чинь нөгөө цалингаас авахгүй л тий. Цалингаас авахгүй юм шиг. Тий. Энд дотор үнтэй хутга ерөөс байхгүй. Аа. Тэгэд миний одоо хөө энэ чад. Миний ойлгодог мэддэг хутга чи энэ байхгүй. Нэг олон үйлдэлтэй хөдөө гадаа явахад нөгөө нэг аялли. Аялли. Тэгээд ойлгодог утга. Амьдрал надад байсан одоо хутга маань энэ л дээ. Хутганы тухай би ямар ч төсөөлгүй байсан. Тэгээд тэр хүмүүс за хэлж байгаа үгэнд бас учиртай юм байлаа. Ер нь бол хатуу ажлын ард нуглахаа сууж байгаа хүнд та хань болдог зүйл хуучин цагт энэ л байсан юм шиг байна л та. Хутганы А дээр нь энэ төрлийн утга одоо надад бол тэр нэг үнтэй ганган чамын утга гэхээс энэ чинь дандаа нэг тийм албаны утгнууд байгаа байхгүй. Албаны. Тий. Нэг нөгөө хэрэглээний их хэрэглээний маягийн гарт ордог. Тий, гарт ордог. Тийм сонин. Тэгээ би эхлээд бол ойлгодог байсан. Тэгээд сүүлдээ энэ чинь одоо баг цулуулах шиг юм болоод. Аа. Самураа хэл гэдэг шиг бүр ингээд гүн ухаан руу. Тий. Тэгээд А юу надад юу сонирхолтой бас ямар философи над илүү оо миний хобби шиг болж хойрсон гэхээр хутг яг эрх мэдэлтэй хуйлтай адилхан. Тогоочийн гартай хүн хоолно, алуурсны гартай бол амьсүд. Нэг. Тийм. А хоёрт нь хутг маш олон төрөл. Дахиад яг нэг улс төрийн философитой адилхан. Зөвхөн нэг том сэлэн барьчаад нэг бүх асуудлыг сэлэмдэд яваад байх гэж бол хэзээ шийдэхгүй. Аа. Тэр бол утлаа. Одоо чинь мүлжүр утга байна. Тэ? Аа. Том хит утгаар яс мүлжүр хийж чадахгүй. Аа. Ууц таллах бол гоё байж магадгүй. Харин да. Аа. Тэ? Аа. Яс мүлчгэд илүү богн нэртэй гарт өвтэй хэн ясны нуглан бүх юм руу ингээд орчхор тийм л хэрэгтэй. Тэгэхээр ямар ч ажлыг түн таарсан хэрэгслээр хийвэл бага хугацаанд илүү үр ашигтай шийдэж чадна. Тэгэхгүй нэг ганц том юм барьчаад тэрүүгээр бүх юм шийдэх гэж оролдвол нөгөө бөөсн дутх гэдэг шиг юм болчоор. Философи нь бас энэ. Яг гэхээр энэ дотор ч ингээд төрөл бүрийн одоо миний мэдхгүй төрөл бүрийн юм байгаа байхгүй юу? А энэ тийм төрөлд энэ тийм зарим аимшигтай сонсогдно тий. Гэхдээ энэ дотроос миний ойлгож авсан зүйл бол юу гэхээр асуудал таарсан аргаар нь тэнцэхгүй бол шийдчнээ ухаантай байлаа гэд төрөний чинь намайг шүмжлэдэсэнтэй адилхан тий. Өөртөөгээ зүг би болох байсан түүхэн нураг алгуулж байгаа юм шүү гэж. Тэрийг ухааруулж исэн нэг жижиг хэд зүйл. Тэгээд тар саний нүн инстаграмаас таны нүг усны сав юу яаж усны сав байх хэрэг шиг би бичлэг харсан би танаас хүсэх гэж байгаа. Студиудаа яг тэр завчлалтыг чинь хармаар. Одоо яг нэг юм. Гэхдээ тийх үү? Телевизээр тийм юм үзэл яхаа хэрэггүй. Гэхдээ энэ зүгээр энэ ямар ч явсан. Яг хөө чи миний инстаграм дээрээс юм уу дээрээс аваад тавьчих. Яг энэ лаймоны савыг би завчлалмаар санагдаад байгаа энэ лаймоны. Яг гэвэл тэр утгандаа биш. Тэр эвдүү хордондаа байгаа юм. Тэгээд сүүлийн нэг жил би өөрөө тийм юм хийгээгүй учраас одоогор хойло бүтлгүтж магаддгаа. Тэгэхээр нөгөө чадах чадахгүй юм мэдэх мэдэхгүй юм дээр бас наанууд сана хаан зогсгоо мэдж яахгүй бол зарим хүмүүс би бүгдийг чадна гэдэг бусдыг алдаг. Зарим хүмүүс би бүгдийг мэднэ гэдэг
тий өөрийгөө сүйтгэдэг. Тэгээ би таныг ингэж хутаг авчирсныг яг үнэхээр нэр энийг цавчаа тавчаасаа гэж хүсэж байна. Тий. Та би энэ дайсны чинь ингэж тавьчих шүү. Чадна. За ингээд үзвчтэй би Тэмүүжин сайд, Хөлзөө сайд басан Тэмүүжин тав хүнд. Хобби те, одоо энэ хичээлж байгаа гэж хэлж болох уу? Хичээлж байсан гэх үү? Хичээллээгүй те. Буудлагаар бол та хичээлж байсан те. Мухтар хичээлд бол хичээл тогтмол өөр юм, тустай юм утгууд. Энэ бол зөвхөн тэр зачидтал урд уу юм болоо та. Энийг зөвхөн анх надад үзүүлж харуулж зааж исэн хүн тэгж хэлжээ. Монгол сэлэн ингээ махир байдаг. Монгол зэргийн завчлалтын сэлмээр байлдаг. Тэр тактикийн нэг ур чадвар дохоо шидэлттэй одоо сэлэм эргүүлэх гэж ийм үйлдэлээ тийм аа. Тэр үйлдэлийг хутган дээр үзүүлэхэд нэг ингэж үзүүлж болд юм гэж. Тэгээд би нөгөө өөрөө нөгөө түүх сонирхж байсан бас нэг ийм зүйл дотор ингээ хөвж байгаа юм чинь. Ямар сонин заа заа би бас туршаад үзтийм үү гэдэг. Үнэхээр тэр чинь хурдтай бөгөөд зөв орон зайгаа мэдэрдэг зүйл юм байлээ. Эхлээд бол энэ чинь нэг хоосон цав учраас хутгаар цохоор. За ойгоо цохиолох асуу шиг ингээд яг тастаж цогтгоо. Тэгээ одоо чадах уу? Би хэлж мэдэхгүй байна. Ой, за баруун зөвчлөө да. Завчлалт нь бол орсонгүй. За энэ. За энэ байна. Ингээд энэ одоо лемоны савчин бас бусдаг одол их зузаан шттэ. Тэгээд энэ завчсан байна. Тэгээд энийг голоор нь завчлаа. Энийг бол сөнөвчлөө. Та юуг байгаасаа гэж бодож байна. Тэсвэл тийм тэнийг асуулсан ч тэрнээс. Танаас аха. Нэр бас гарч уу ятаа юм шүү. Энийг юм сүйтэй сүнэхтэй гол нь шээ. Асуудыг өөрчлөлт оронд нь юу босгож байгаа тоо хамаарч байна шээ. Тийм учраас шинэ залуучууд, өмнөх хүмүүсүүд наснаас өөр шалтгаалаад нураас үтэх юм руу оролтоос илүүтэйгээр зөрүүлээд босгож бүтээх юм маш сайн бэлдэж тэр рүү л зүтгэх хэрэгтэй юм бол боддог шээ. Түүн би нэг хоёрсоос таньд хөндчүүлээд байгаа ч. Юмыг өөрчлөн гэдэг нэрэнд нурах одоо хамархан. Аанд нь юу босгож байгаа гэдэг хүнд ойлгуулж өсөөж яг харах хэмжээнд авчирна гэдэг их хуцаа. Их хүч хөн. Тэгээ маш олон хүний оролцоо шаарддаг. Тий, яг үнэ шууд сэтгэл хөдлөлийн асуудал руу явж орж байгаа л да төсөлт нь. Их нурах үл их амархан их хурдтайгаар тий. Сэтгэл хөдлөлтөө өөрчлөл бодож төлөвлөж дараа нь юу болох вэ гэдгийг тооцно гэдэг нэг асуудал гэж. Та тэр сайд байхдаа их ууралж ирсэн чинь энэ хоббитой чинь холбоогүй үздэг гэж гинт бодогдлоо. Тэгэхээр нөгөө дотор байгаа янз бүр бохомдлоо гүн гарах шаардлага гарна л да. Тэгээ тэр үед надад хамгийн их тус болсон зүйл юу байсан бэ гэхээр дахиад яг энэ албаны хүмүүстэй холбогдсонтой холбоотой юм болоо да. Би ч аа буур шидэм хутга зэвсгийн тухай бол ямар ч ойлголтгүй ном юм шүү дээ. Тэ? Энд та гинт гара цаасан номын хуудсанд л зүсч үтсэн болохоос биш яг үндсэндээ бол хотоо шүүгэнд эсгэж үтсэн. Эсгэж үзээгөө. Тэгээд буудлагаар хичээлж үтсэн. Би буудлаг бол өнөхөр хүн тайвшрлыг маш их өгдөг. Ягаад гэвэл тэр нэг бай хараад суматын тавиач гад гохоо дарахад бүх бие мэдрэхээс гадна ингээд зүрхний цохилт хооронд зогсоохдоо даруулж явах алдаа гарна. Зохиод дараагийнхаа яг тэр зогсож ирэх тэр акшн дээр тэтээ сандрахгүй огцсон биш 100хан тааруулж гох дарна гэдэг чинь өөр ингээ хүн бүтэн бие мэдэрч байгаа байхгүй өдөрдөж шээ. Өдөрдөгсөн. А тэр спорт бол үнэхээр хүнд маш их тайвшрал өгдөг юм байна. Хоёрдугаарт тэр спорт түрүү би энэ дээр олж хэлсэн. А хувийн хариуцлага тэр галзыг эсгээр
өөрөө бол бусдын аюулгүй байдлыг хангахын тулд өдөр тутамдаа аюулгүй ажиллагааны төрөв баримтлаж явах хэрэгтэй. Цаг минутанд. Сумны хоолод, бууны хоолод сум орол, гохтарахад гал гарахад бэлэн байгаа үед бол тий. Хошуу, гох, тэр хуруугаа яаж мэдэрч, яаж аюулгүй авч явах гэх мэт ингээд энэ бүх юм чинь хүний бүр бүр илүү салхаттай болгоод тийм хариуцлагатай спорт. Тэгээд тэр спорт бол намайг бас стресс зүв тайлах тусласан. За ингээд манай өрөндөж мэдээлэл өгсөн танд их баярлалаа. Тэгээд хүсэлтийг манаас хүлээж аваад ингээд зураг телевизээр савц савчсан анхны сайд болсон анхны устдэрч болсон танд их баярлалаа. Олон нийтэд ихэл айцтай айц биш боломжтой байдаг л идэж штэ. Тийм ээ тийм. Энэ бол тийм. Гэртэ дуршиж болохгүй шүү. Мэргэжлийн хүний зөвлөгөөгөөр гэртэ битгий энэ хүнийг дуурайгаараа ингээд. За танд баярлалаа. Таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Өгсөжтэй улаан мал нэвтрүүлгийн төрөнд амжилт хүсье.